Монгол улсын хурлын сонгуулийн 28 дугаар дорог. Сонгон хайрхан дүрэгт Монгол ардын намаас нэр дэвшигч улсын хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын Учрал. Сонгон хайрхан чууда хүчээ нэгтгэе, багаар нь дэмжие. За сайн байцгаана уу? Улсын хурлын гишүүн учрлын хэвлэлийн алба сонгон хайрхан дүүргийн 23 болон 39-р хорооны иргэдтэй хийх гэж байгаа уулзалтыг шууд амжуулан үзүүлэх гэж байна. Тэгэхээр улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрог сонгон хайрхан дүүрэгт Монгол ардын намаас улсын хурлын гишүүн Ним Усрын Учрал, Сумиязар нэр дэвшигч Ануж нар нэр дэвшээд байна. За иргэдтэй хийж байгаа уулзалт бол 6-р сарын 3-ны өдрөөс эхэлсэн байгаа. За ингээд нийтдээ өнөөдрийг хүртэлх 13-14 хоногийн хугацаанд иргэд сонгогчтойгоо уулзаж өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлаагаа талаар мэдээлэл өглөө. За өнөөдрийн энэ уулзалт болж байгаа талбай тодруулж хэлэх юм бол яг миний хажууд байгаа энэ барилга бол нийслэлийн ерөнхий боловсролын 143-р сургууль байгаа. Тэгэхээр энэ бүтээн байгуулалт өнгөрсөн 2016 оноос хойш одоо өрнсөн томоохон бүтээн байгуулалтуудын нэг гэж хэлж болно. Өөрөөр хэлэх юм бол улсын хурлын гишүүн учрлын тухай тойрогт 75 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж сургууль цэцэрлэгийн асуудал бол ерөнхийдөө бас шийдэгдэж чадчих жоо. Тэгээд энэ ажлын хүрээнд хийгдсэн томоохон бүтээн байгуулалт бидний хажууд сүндэрлэж байна. За ингээд уулзалт эхлэхээс өмнө би та бүхэндээ бас цомхон цөөн хэдэн мэдээлэл бас үргэлжлүүлэн хэлье. Ер нь бол сонгууль бол төр засгийн удирдлага улирах уу эсвэл өөрчлөлт солих хэсгээ шийддэг хамгийн ардчлалын тогтолцоо гэж хэлж болно. Тийм учраас ирэх баригч намын хувьд өмнөх амлалтаа хэрэгжүүлсэн эсэх нь давхар яригддаг. Өөрөөр хэлбэл одоо энэ ардчлалын намын сурцлаад байгаа шиг зөвхөн солихын тулд сонгууль хийдэггүй. За ард түмнийхөө төлөө ажил хийх чадамжтай улс төрийн хүчнийг дэвшүүлсэн одоо биелэх боломжтой, бодиттой, тоо баримттай мөрийн хөтөлбөрийг иргэд сонгогчид судалж байж аль намд итгэл хүлээлгэх вэ, үгүй вэ гэдгээ шийддэг юм аа. За тийм учраас сонгуулийн мөрийн хөтөлбөр бол намуудын сонгуулийн ялалтын туг болох уу, аль эсвэл ялагдлын гол шалтгаан болох уу гэдгтээ салшгүй холбоотой. За улс орны ирэх 4 жилийн хөгжлийн зураг эдийн засгийн гол баталгаа бол яалтчгүй намуудын дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр болно. Тэгэхээр сонгогч танд болоод таны амьдралд юу хамгийн ихэн бэ гэж одоо иргэдээс хүн болгоноос асуухад хамгийн түрүүнд мэдээж эрэмблээд үзэх юм бол эрүүл мэндийн асуудал маш чухал. За эрүүл мэндийн салбартай холбоотой хэд хэдэн томоохон зорилт төлөвлөгөө бол Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт багтсан байгаа. За эндээс жишээ татаад одоо үзэгч та бүхэндээс тавчхан мэдээлэл өгье гэж бодож байна. За учир нь үзэгч та бүхэн Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт ямар агуулгаар уу, ардчилсан намын мөрийн хөтөлбөрт ямар агуулгаар уу, бие дагчид ямар мөрийн хөтөлбөр барьж явна вэ гэдгийг маш сайн судалж үз сонголтоо хийх учиртай байдаг юм аа. За эрүүл мэндийн салбартай холбогдуулаад хэлэхэд эргэн бүр эрүүл мэндийн онцлогоон төчил бүр заавал хамрагдана. За эрүүл чирэг эр хүн үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлж дундаж наслтыг нэмэгдүүлэхэд Монгол Ардын нам анхаарч байна. За яг одоо уулзалтын талбайд улсын хурлын гишүүн, улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт нэр дэвшигч Ним Усрын Учрал орж ирж байна. За мэдээлэл өргөлжлүүлэн хэлье. Тэгэхээр эрүүл чийрэг эр хүн үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх болсон гол шалтгаан гэвэл өнөөдөр судалгаанаас харуул Монголын эрэгтэйчүүд эмэгтэйчүүдээс даруй 6-аас 7 насаар бага насалж байна. За үүнээс үүдэж одоос энэ эрүүл чийрэг эр хүн үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлж эрчүүдийнхаа эрүүл мэндэд одоос анхаарах цаг хугацаа болсон байна гэж Монгол Ардын намынхан үзэж учраас мөрийн хөтөлбөртөө үндэсний хөтөлбөр хэрэгжүүлнэ гэж тодоос тод тусгаж өгсөн байна. За үүнээс гадна эрх чөлөөдөд элэг бүтэн Монгол
За эрүүл шүд зэрэг хөтөлбөрөд үргэлжлэн хэрэгжихээр байна. За эрүүл шүд, эрүүл хүүхэд одоо хөтөлбөрийн хүрээнд бол маш олон хүүхдүүд хамрагдаж шүдэ эрүүлжүүлсэн байгаа. За энэ хөтөлбөрийг цаашдаас өргөжүүлж үлдсэн одоо хамрагдаагүй байгаа насны хүүхдүүдийг хамруулах ажлыг идэвхжүүлэх юм байна. За үүнээс гадна Монгол Ардын намын мөрийн хөтөлбөртэй холбогдуулаад хэлэхэд анх удаа байр авч байгаа бол урьдчилгаа төлбөргүй харин бага дунд орлоготой айл өрхөд 4-6% хүүтэй ипотекийн зээл олгоно. За зээлийн хүүг ирэх 4 жилийн хугацаанд бууруулж сарын 1% сэтрүүлэхгүй байхаар одоо зохицуулна гэж Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт бас багтсан байна. За эргэж сонгогчдын тухайд намууд бол бас мөрийн хөтөлбөрөөр тараасан танилцуулах материалаа тараасан байгаа. Тийм учраас энэ бүх мэдээллийн дэлгэрэнгүйг бол тэрхүү тараах материалаас үзэгч та бүхэн бол авч уншиж танилцаж болно. За мөрийн хөтөлбөртэй холбогдуулан хэлэхэд цалинга суудагддаг хувь хүний орлогын алтан доторогоос 2 дахин бууруулна гэсэн агуулга багтсан. За 100 мянган өрхийг орон сууцтай болгож нийт иргэдийнхээ 70% орон сууцаар хангах тал дээрээс тусгайлан анхаарч ажиллах болно гэж Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт багтсан байна. За Улаанбаатар хотын олон нийтийн зам талбайг бүрэн камержуулж нийслэлийн иргэдийн аюулгүй байдлыг хангана. За энэтэй холбогдуулаад хэлэхэд нийслэлийн хамгийн олон хүн амтай сонгон хайрхан дүүргийн тухайд бол ирэх 2021 он гэхэд гэрэлтүүлгийнхээ асуудлыг бас шийдэж 90% хүргэнэ гэсэн зорилт төвшүүлээд байгаа. За энэ хөрөнгө оруулалтыг улсын төсөв болоод нийслэлийн хөрөнгө за мөн одоо Австрийн хөрөнгө оруулалтаар энэ гэрэлтүүлгийн асуудлыг шийдвэрлэхээр байгаамаа. Ер нь бол 2016 оноос хойш сонгон хайрхан дүүрэгт гэрэлтүүлгийн асуудал бас харьцангуй сайжирсан гэж байна. За цаашдаа хороо бүрийг камертай болгох, гэрэлтүүлэгтэй болгох чиглэлд бол онцгойлон анхаарч байна. За 2016 оноос хойш сонгон хайрханд үүрэгт хийгдсэн бүтээн байгуулалтын ажлын үр дүнд бол боловсролын салбарт бас хэд хэдэн томоохон өөрчлөлт гарсан байдаг. За энэ дотроо сургууль цэцэрлэгийн хүртээмж 90% хүрсэн. За 3 ээлжээр хичээлдэг сургууль байхгүй болсон. Энэ бол бас энэ дүүрэгт хийгдэж байгаа бодит хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудын нэгэн том жишээ юм аа. За яг одоо Улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрог сонгон хайрхан дүүрэгт нэр дэвшигч Ням Усрын Учрал Сумяазар Анужин нарын иргэд сонгогчтойгоо хийх гэж байгаа уулзалт нийслэлийн ерөнхий боловсролын 143 дугаар сургуулаас үзэгч та бүхэнд хүрэх гэж байна. Тэгэхээр энэ сургуулийн хувьд бол өнгөрсөн жил баригдсан, ашиглалтанд орсон. За нэр дэвшигч Ням Усрын Учралын тухайд бол ирэх жилүүдэд сонгон хайрхан дүүрэгт олон улсын Кембрижийн сургалтын хөтөлбөрийг 2-аас доошгүй сургуульд одоо бас нэвтрүүлнэ гэсэн зорилт тавьсан байгаа. Энэ хүрээнд өнөөдрийн байдлаар бол нэг 20 орчим багш бэлтгэгдээд 9-р сарын 1-ээс хичээлээ заахад бэлэн болчихсон байгаа. Тусгай эрхээ авчихсан байгаа юм байна. Энэ бол бас сайхан мэдээний нэг юм аа. За сонгон хайрхан дүүрэгтээ бас холбогдуулаад зарим мэдээллийг үргэлжлүүлэн хүргэе. Дүүргийн хэмжээнд сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлж шаардлагатай хороодод шинээр барьж олон улсын хөтөлбөртэй чанарын шаардлага хангасан 2-оос доошгүй сургууль байгуулна гэсэн 1-р зорилт бол зорилт бүтээн байгуулалтын ажил бол сонгон хайрханд үүрэгт хийгдэнэ. За мөн иргэдэд төрийн анхан шатны үйлчилгээг нэг цэгээс 5 тухтай хүргэх орчин нөхцөлийг сайжруулна. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд эмнэлэг, сургууль, цэцэрлэг, бизнес инкубатор төвхөхи толгойд дэд төвийг ашиглалтад оруулж шаардлагатай байршлуудад бичил дэд төвүүдийг байгуулахар зорж байна. За мөн орон сууцчлуулах хөтөлбөрийг шин зохион байгуулалтаар өргөжүүлж иргэдийг орон сууцаар хангана. За халаалтын зуухнуудыг ч бас үе шаттайгаар буулгаж хэрэглэгчдийг төвлөрсөн болон хэсэгчлсэн их усурд холбоно гэсэн зорилтууд бол багтаад байна. Учрал гишүүний тухайд бол 2016 онд парламентод анх удаа улсын хурлын гишүүнээр сонгогдсон. За ингээд парламенттаа бол та хамгийн насаар бол хамгийн залуу гишүүдийн нэг байсан. А гэхдээ залуу хүн хэрхэн яаж эрч хүчтэй санаачлагтай ажиллаж болдгоо гэдгийг үлгэрлсэн одоо гишүүдийн нэг гэж бас тодтогч хэлж болно. Яагаад ингэж хэлэхэд хүрвээ гэхлээр хууль батлах, санаачлах боловсруулах үндсэн ажлынхаа хүрээнд бол нийтдээ 10% учрал гишүүнээр авторлагдж байна.
За энэ хуулиудын нэг нь бол багшийн хөгжлийг дэмжих тухай хууль. 2018 оны 6-р сарын 27-ны өдөр шиг санаж байна. Улсын хурлаар энэ хууль батлагдаж гарсан. Ингэснээр бүх шатны боловсролын сургалтын байгууллагын багшийн мэрэгжлийн тасралтгүй хөгжлийг дэмжин. За багшийн мэрэгжлийн ур чадварыг тасралтгүй хөгжүүлэхэд чиглэсэн багшийн хөгжлийг дэмжих хөтөлбөрт байхаар зохицуулагдсан байгаа. За мөн одоо багшийн хөгжлийн төвийн үйл ажиллагаанд сургалтын нийт хувьсах зардлын 2 хүртлэх хувьтай тэнцэх хэмжээний зардал олгоно. Ерөнхий боловсролын сургуулийн одоо 44-оос дээш хүүхдэдтэй 1-2 дугаар анги нь туслах багштай болно гэсэн хэд хэдэн гол зохицуултууд бол орсон байдаг юм аа. Ингэснээр салбараа хуулиар хамгаалуулж чадсан одоо хоёр дахь мэрэгжил бол одоо багш гэдэг мэрэгжил болсон гэж хэлж болно. За учир нь хуульчийн эрхцүүлэн байдлын тухай хууль гэж байдаг. За түүний дараа энхүү улсын хурлын гишүүн Нямсрын үчирлийн санаачилсан багшийн хөгжлийг дэмжих тухай хуулиар багш нар мэрэгжлээ салбараа хуулиар хамгаалуулж чадлаа. Энэ бол одоо бас Монголын багш нарын бахархах ёстой ийм том одоо анхаарал татсан нийгмийн хөгжилд гэрхэц болсон хууль болсон юм аа. За одоо үзэгчтэй Сонгон Хайрхан дүүргийн 28 дугаар тойрогт нэр дэвшигч Нэмсрийн Учрал Сүми Азар Монгол Ардын намын бах хурлын гишүүн нэр дэвшигч Ануужин нарын иргэдтэй их уулзалтад оролцохоор Сонгон Хайрхан дүүргийн 23 болон 39-р хорооны иргэд уулзалтын талбайд орж ирж байгаа дүс бичлэгийг та бүхэн яг одоо харж байна. За ерөнхийдөө энэ цаг хугацаанд бол бас коронавирусын халдвараас сэргийлэх асуудал бол хүн бүхний анхаарлын төвд байгаа. Тийм учраас уулзалт зохион байгуулж байгаа хүмүүсийн тухайд бол иргэдийг амны хаалтаар хангахаас гадна халууныг нь химжиж гарыг нь ариутгасан байдлаар одоо дутагш бол нэвтрүүлж байгаа. Халдвар хамгааллын дэглэмийг бол бас сайтар сахиж байгаа. Иргэд хоорондын суух талбайг бол 1-1.5 метр байхаар бас зохицуулсан. За ер нь бол одоо манай Сонгон Хайрханчууд бас их хариуцлагатай хүмүүс байдаг юм байна. Бүгд л одоо амны халтаа зүгээд бусдынхаа тавьсан шаардлагыг биелүүлээд уулзалтуудаа оролцож байна. Энэ бол бас давуу тал юм. За бас Сонгон Хайрханчууд та хэлэх бас нэг сайхан мэдээнүүдийн нэг юм аа. Тийм учраас та энэ байдлаар одоо уулзалт бол ерөнхийдөө 6-р сарын 22-ны өдрийг хүртэл үргэлж хэлнэ. За одоо хамтдаа за магадгүй яг одоо лайв үзэж байгаа Сонгон Хайрхан дүүргийн 23 болон 39-р хорооны иргэд байвал та бүхэн нийслэлийн ерөнхий боловсролын 143 дугаар сургуулийн талбайд тун утахгүй эхлэх гэж байгаа. Нэр дэвшигчдийн иргэд сонгогчтой хийх уулзалтад морилон ирнэ үү, ирж болно. За зураглаачтайгаа энэ хүмүүс рүү ойртыг бас орж иж байгаа хүмүүсийг хэрхэн яаж бүртгэж мэдээлж ирж байгааг та бүхэндээ бодтоор нь харуулъя. За сайн байна уу хүүч? Сайн байна уу? За уучрал гүшүүний хөвлөө лайв явуулж байна. За уулзалтад ирж байгаа хүмүүсийг хэрхэн яаж бүртгэж гарыг нь ариутгах байдлаар те явж байгаа болоо явцсан мэдээлэл өгөхгүй юу та? За одоогийн байдлаар энд 23-р хороо 39-р хорооноос иргэд ирж уулзалтанд оролцох гэж ирж байна. Би тэгэхэд үүдэнд эмч зогсоодсан халууны нүзэд гарыг нь ариутгах гэж бас энэ хоёр талын хороодын бүртгэл дээр давхар гарыг нь ариутгаад халууны нүзэд маск үргэдэг ингээ маскчуулаад оруулж байгаа. За манай зураглаач бас явцыг нь харуулах зүг байна. Иргэд бас нилээ ирж байна. Нилээ итгэвтэй оролцож байгаа. Ер нь манай иргэд нилээ итгэвтэй оролцож байна шүү. Харцангуй сайн байна, их сайн байна гэж үзэж байгаа. Та бүхний тавьж байгаа шаардлагыг иргэд сонгогчид хэрхэн яаж биелүүлж байна? Шаардлагыг сайн биелүүлж байгаа шүү дээ. Одоо ер нь нөгөө коронавитой холбоотой иргэд өөрснөө аяга ухамсар өндөртэй сайн байна л да. Тэгээд маскгүй нэг нөөрснөө маск байна уу гэж асуугаад хүртэл авч байгаа болохоор бүх юм энд бэлэн байгаа болохоор асуудалгүй тэр тал дээр бол асуудал байхгүй байна. За баярлалаа. За баярлалаа. За маска зүгээр маск байна уу манайха? Маск байна уу? За маск байна уу? За маск байна уу? Гараа ирэхэд маск байна уу? 39-р хороо нашаага бүсгэж байна. 58 видео. Цөмжөгчөө.
Сайн байна уу? Чирэг гүшүүний хөвлөлтэй лайв явж байгаа маа. За танаа энэ хэсгээр байдал ямар байна? Йоо байдал сайхан иргэд хөдөлмөрчөө сонгогчд маань ухамсартайгаар гүшүүдтэйг ирж уулзах гэж олноороо цуглаж байна. Тэгэл аюулгүй байдал аюугийн бас COVID-19 өвчний үед аюулгүй байдлыг хангаад ингээд ажиллаж байна. Тий. Маск болон бас бэлээ тарааж байгаа юм байна тий. Тий. Өдөрт одоо уулзалтанд хичнээн юм хайрцаг бэлээ юу тарааж байна? Ер нь ирсэн хүнийхээ тоогоор л болно. Нэг хайрцагтаа 100 ширхэгтэй бэлээ. Тий өнөөдрийн байдлаар бол ингээд 5-ыг тараацсан. Бас тийм хэмжээний маск гарцсан сууж байгаа гэсэн үг. Иргэд хайрцан бас өөрсдийн хувийн бэлтгэлээ бол хангасан байна тий. Хангаж их сайн ирж байна. Манай иргэд их ухамсартайгаар уулзч байна. За баярлалаа танд. Баярлалаа. За авчрал гишүүний тухайд бол 2016 онд улсын хурлын гишүүнээр сонгогдохдоо Сөнгөн Хайрхан дүүргийн 5 хорооноос сонгогдсон байдаг. За тэрхүү 5 хорооны нэг нь бол Сөнгөн Хайрхан дүүргийн 23 дугаар хороо юм аа. За энэ хороо бол нийслэлийн хэмжээнд бас сургууль цэцэрлэггүй байсан 9 хорооны нэг байлаа. Харин одоо өнгөрсөн хугацаанд учрал гишүүний санаачлага дэмжлэгтэйгээр сургууль цэцэрлэг барих хөрөнгө оруулалт нь улсын төсөв сууж ийхүү одоо хаяандаа 23 дугаар хорооны иргэд сургуультай болсон. За энэ 143 дугаар сургуулийн тухайд бол 4 давхар барилга ерөнхийдөө хорооны иргэдийн хүүхдүүд бол 100% хамрагдах боломжтой нэг юм том цаган бүтээн байгуулалт болжээ. Сайн модны хөвөн бас хэцүү байна. Юм ярихаар амруу алчдаг. За эргэж сонгогчдод та бүхэндээ хэлэхэд та бид төрд өөрсдөө төлөөлж одоо ажиллах хүмүүсийг улсын хурл суух хүмүүсийг сонгох өдөр бол 6 дугаар сарын 24 байгаа. Тийм учраас энэ өдөр та бүхэн сонгуульдаа идэвхтэй оролцож саналаа өгөөрэй. Ер нь 6 дугаар сарын 23-ны өдрөөс хойш одоо энэ болж байгаа уулзалтуудыг анзаарч яхна. Сөнгөн Хайрхан дүүргийн иргэд бол маш идэвхтэй оролцож байна уулзалтуудад. Ялангуяа одоо залуучуудыг бол онцолж хэлмээр байна. Ер нь юм уулзалт цуглаанд хөвчлэн л одоо настай хүмүүс ирдэг гэдэг ойлголт байдаг бол одоо хайрцангуй залуучууд бол маш итгэвчтэй ирж оролцож байна. За зарим нь бол бас өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж саналаа хэлж байна. За энэ учрал гишүүний санаачилсан залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн тал дээр бас мэдээлэл авч байна. Одоо цаашдаа энэ хууль яаж хэрэгжих юм, ямар учруултахтай юм. За мөн одоо учрал гишүүний санаачилж улсын хурлд өргөн барьцаад байгаа хувийн тэтгэврийн тухай хуулийн төслийг ахмадуудаас гадна залуучууд хүртэл өөрсдөө асууж тодруулах тохиолдол бол олон байна. Яагаад тэгэхээр удахгүй л одоо 10 20 жилийн дараа бид бүгд ч бас одоо ахмад настан болно, тэтгүүр авна. Тийм учраас одооноос эхлээд энэ хууль ямар учир утгатай, ямар зохицуулт орсон юм бэ гэдгийг тодруулах залуучуудаас олон байсныг энд бас онцолж хэлхийг хүсэж байна. Сайн байна уу? Сайн байна уу? За, та 23 дугаар хорооны алтан цэцэг Алтан цэцэг. Тий. За. Хараанда амьдраад удаж гинөө. Оо, удаж гинөө. Аа, 3 жил болж байна. 18 жил болж байна. Оо, 3 жил эртэл болж. Аа, за. За, харааны өнгө төрх нь ер нь хэр өөрчлөгдөж чадчих байгаа вэ? Энэ танаа харааг төлөөлж парламентд суулсан энэ залуу төрийн төшөө нямсрын уучрал гэж хүмүүний тухайд одоо та бүхэндээ эргэх холбоотой ажиллаж чадсан уу? Шотсон, шотсон сайхан болж штэ. Одоо нэг үе удах тий, зам ам тавиа сайхан болж байгаа юм. Тий. Тэр хувийн тэтгэврийн тухай хууль дээр та ямар санаа бодолтой явж байна? Ер нь тэтгэврийн баталцаг өөрчлөх цаг хугацаанд болсон уу?
Тэрийг одоо их ч сайн мэдхгүй байна. Мэдээгүй л байна тийм. Тийм. За, алла баярлалаа танд ирүүлэн хийсэн. За. Сайн байна уу? За, 23 дугаар хороонд амдриад удаж гин үү? Удаж байгаа. 9 жил болж байгаа. Оо за. За, 9 жилийн хугацаанд ер нь хорооны өнгө төрх нь хэр өөрчлөгдөж бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж байна вэ? Оо, сайн өөрчлөгдсөн. Өршил гисэн гараад энэ 143 дугаар сургууль мөрөөд манд би бол 3 хүүхдтэй. Тэгээд манай 2 нь энэ сургуульд явж байгаа. Оо за. Өмнө нь хаа сурдаг байсан юм? 62 дугаар сургуульд сурдаг байсан. Хол уу? Жохон хол санагддаг байсан. Аха. Одоо тэгвэл хаяанд сургуультай болсон. Хүүхдүүдээ сургуульд нөгөө сэтгэл амар байна уу? Амар байна уу? Аха. За, баярлаа. За, баярлаа. Сайн байна уу? За, уулзалтад ирсэнд баярлалаа. За. Аа, сонголын ихтэй оролцоо эдгийг Монгол Улсад нэгдүүлчихье. Би одоо 94 он Захва аймгийн Лестартай Захваа. 2004 он энэ 23 дугаар шилжчихсэн. А зүг зүг. Та сонгоно. Эцэг нь Монгол Улстайгаа намайг 3 жилдээ сайн нэг төвшөлдсөн. Бидний нэг дээ утаагаа уул уурхай салбар жаамал төлж утаагаа 3 жил төлж ирэхгүй хоёр өвдөд утаагаа сайхан өвдлээ. Хаяа тамаа үшгэрийг сайн агаар таарч байна. Аа зүг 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 аха. Аа энэ. За. Оо за анхаарч байсан байлаа. За баярлалаа танд. Ирүүлэн хийгсэ. Аа. За өнгөрсөн үйл бол одоо манай Улаанбаатарчуудын тухайд бол нийслчүүдийн тухайд бол утаагүй сайхан үйлцсэн. Цаашдаа ч бас агарын бохирдлыг 80% бууруулна гэсэн зорилт төлөвлөгөө Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт багтсан. За сангын хайхан дүүрэгт бол шахмал түлшний үйлдвэр баригдсан. За энэ үйлдвэрт бол нэг 2500 гаруй хүн ажилтг юм байна. Үүний доос 1000 гаруй нь бол сангын хайхан дүүргийн иргэд байдгаа гэсэн юм мэдээлэл байна. Тэгэхээр ер нь бол цаашдаа энэ улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт нэр дэвшигч Нямсрын уучрал болоод Сүмэн азар Ануужин нарын тухайд бол дүүрэгт хийгдэж байгаа бүтээн байгуулалтад дүүргийн иргэд нь өөртөө оролцдог. За энэ дүүрэгт баригдсан сургууль цэцэрлэгт дүүргийн хүмүүс нь ажилд ордог байх байдлаар бас асуудал тантах зүй юм аа. Ийм зохицуулт хийснээр ажлын байрыг нэмэгдүүлэх боломж гарц гаргалгаа байгаа гэдэг зүйлийг иргэд сонгогчдод хийх үеэрээ уулзалт хийх үеэрээ бас онцолж хэлжээснийг энэ бас дурдъя. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт оюутан залуучуудтай холбоотой бас хэд хэдэн заалт орсон байдаг. Үүний нэг нь бол оюутнуудад 100% хүртэл сургалтын төлбөрийн тэтгэлэг олгох үндэсний тэтгэлэг төлбөрийг хэрэгжүүлнэ гэсэн заалт орсон байгаа. Үүнээс гадна учрал гишүүний санаачилсан бас залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль бас энэ оюутан залуучуудтай холбоотой хэд хэдэн чухал заалт орсон байдаг. Үүний нэг нь бол олч дүн нь 2.8-аас дээш дүнтэй оюутнууд бол боловсролын зээлийн сангийн хөтөлбөрт хамрагдаж 10 жилийн хугацаанд авсан зээлээ эргүүлэн төлөх юм боломж бүрдсэн. Энэ бол одоо бас төлбөрөө төлж чадахгүй гэдэг шалтгаанаар ихтэй сургуульд эсэж чадахгүй байсан одоо оюутан залуучуудад бол санхүүгийн хувьд маш том дэмжлэг болж байгаа ийм зохицуулт гэж хэлж болно. А сонгоны хайрхан дүүрэг бол өөрөө бас их онцлогтой юм сайхан дүүрэг ээ. Учир нь хүн амын хувьд аваад үзэх юм бол 320 гаруй мянган хүн амьдардаг. За энэ нь бол Монгол улсын нийт хүн амын 10 гаруй хувийг бол эзэлж байгаа тоо үзүүлэлт юм. За тийм учраас энэ олон хүн амтай
дүүрэгт бүтээн байгуулалт ажлын байрыг нэмэгдүүлэх гэдэг асуудал бол бас үеийн үед л одоо тулгамдаж ирсэн юм сэдв байдаг. Харин энэ чиглэлд бол цаашдаа Монгол ардын намынхны тухай за ялангуяа энэ цонгон хайрхан дүүрэгт нэр дэвшиж байгаа хүмүүсийн тухайд бол багаар нь сонгосноор одоо ажил урагшлах юм боломжтой учраас аль болох одоо 1-2-оор нь биш багаар нь дэмжих байдлаар одоо сонголтонд анхаарах хэрэгтэй юм а гэдэг урайлгыг бол эргэж сонгогчд хэлж байлаа. За тун удахгүй Улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрог сонгон хайрханд өрөхт нэр дэвшигч Долгор сүрэнгийн Сүмэн азар Ним усрын уучрал Пүрэв уучрын Ануужин нарын цонгон хайрхан дүүргийн 23 болон 39 дугаар хорооны иргэд сонгогчтой хэлэх гэж байгаа уулзалт эхлэх гэж байна. Тэгэхээр энэ лайвыг үзэж байгаа бас энэ хорооны хүмүүс байвал та бүхэн уулзалтандаа ирж оролцоорой. Монгол ардын намынхан мөрийн хөтөлбөртөө ирэх 4 жилд эдийн засаг болоод нийгмийг, боловсролын салбарыг, эрүүл мэндийн салбарыг иргэн таны одоо хөгжлийг дэмжихийн тулд ямар ямар зохицуул заалт одоо мөрийн хөтөлбөртөө оруулсан бэ гэдэгтээ бас танилцаж нэр дэвшигчтээс хүссэн асуултандаа хариулт авах боломжтой юм аа. Монгол ардын намын мөрөө хөтөлбөр тусгагдсан бас зарим онцлох одоо мэдээллүүдийг та бүхэнээс үргэлжлүүлэн танилцуулъя. За хот хөдөөгийн хөгжлийн ялгааг багасгаж иргэд нутагтаа сайхан амьдрах боломжийг бүрдүүлнэ гэсэн заалт Монгол ардын намын 2020 оны мөрөө хөтөлбөрт оржээ. За ингэснээр улсын хэмжээнд 150 мянган өрхийг инженерийн шийдэл бүхий тохилог орон сууцаар хангаж 10 аймгийн төвд дулааны цахилгаан станц барина гэсэн зөвшөөрөлт орсон. За сонгон хайрхан дүүрэгт ч бас баян өвшүүдэд төвийг байгуулах ажлын хүрээнд бас газар чөлөөлт явагдаад эхэлсэн байналаа. Энэ талаар үзэгч та бүхэн бас баян шинэ иргэд сонгогчтой нэр дэвшигчд уулзалт хийх үеэр бас тодорхой мэдээллийг авч байсан байхаа гэж бодож байна. Эхний байдлаар 110 байл газар чөлөөлтөд хамрагдаж Буянтухад орон сууцтай болсон байналаа. За ингээд үзэгчтэй сонгон хайрхан дүүргийн 23 болон 39 дугаар хорооны иргэдтэй хийх гэж байгаа уулзалтад улсын хурлын гишүүн, улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт нэр дэвшигч Ним усрын уучрал уулзалтын талбайд ирлээ. За бүгдээрээ сайн байцгаана уу. Сонгон хайрхан дүүргийн 23-39 дугаар хорооны иргэд сонгогчд та бүхэндээ энэ сайхан өдрийн халуун мэндийг өргөн дөвшүүлье. Улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрог буюу сонгон хайрхан дүүргийн энэ хэсэгт Монгол ардын намаас улсын хурлын гишүүн Уулуурхай Хүнд Өлдөрийн сайд Долгор сүрэнгийн Сүмэн Авазар Монгол Улсын хурлын гишүүн нийгмийн явцад Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч доктор Ним Усрын уучрал Монгол Ардын намын баг хурлын гишүүн нийгмийн явцад Монголын эмэгтэйчүүдийн холбооны дэд ерөнхийлөгч Пүрэв уучрын Ануужин гэсэн гурван улс төрч дипломатчдыг та бүхэнд илгээсэн. За өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол Монгол Ардын намаас нэр дэвшсэн 6 нэр дэвших зургуулаа сонгогдож улсын хурлд илгээгдсэн. За үүний үр дүнд бол Сонгон хайрхан дүүрэгт 350 гаруй төрөнг төргийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил буюу нийслэлтэд хамгийн өндөр дүн бүхий бүтээн байгуулалтын ажил хийгдсэн байна. Үүний нөгөө талд өнгөрсөн 4 жилд ажилласан парламентэд нэг хоёр том гавья бий гэж би хувьдаа боддог. Үүний учир юу гэвэл эхнийх нь бол сүүлийн 3-4 парламент дамжиж яригдсан Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт амжилттай батлагдлаа. Мөн дараагийн нэг чухал зүйл бол Алсын хараа 2050 буюу ирээдүйн 30 жилийн хөгжил дэвшлээ нарийн өвчлөн өөрчлөлт чарсан шинжлэх ухааны үндсэлтэд амжилттай тооцоолж чадсан энэ бодлогын баримт бичиг байсан. За нэр дэвшигчд өөрсдийн тойрог хэсэг дээр ажиллаж
иргэд сонгогчдтойгоо уулзаж бодлого мөрийн хөтөлбөрүүд маш тодорхой танилцуулж байгаа. За Монгол Ардын намаас нэр дэвшигчдийн уулзалт сонгуулийн сурталчилгаа бол амжилттай үргэлжилж байна. Иргэдтэйгээ уулзсан иргэдийн санаа бодлыг сонссон. Өөрөөр хэлэх юм бол за тухайн одоо иргэдийн санал хүсэлтийг болж өгвөл одоо шийдэх болохгүй л одоо дараагийн хууль эрх зүйн хүрээнд одоо ингээд ямар арга зам шийдэх арга зам байгааг эрэлхийлсэн ийм амжилттай халуун дотны уулзалтууд үргэлжилж байгаа. Одоо та бүхний өмнө улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч улсын хурлын гишүүн учирлыг өрж байна. За сайн байцгаана уу. За манай 23 39-р хорооныхоо иргэд сонгогчдынхоо энэ өдрийг амар амгалан айлтгая. За бид өмнө нь бас 23-39-р хорооныхоо иргэд сонгогчтой уулзсан. Та бүхэн маань намайг 2016 онд улсын хурлд итгэж төмөр олноо төлөөлөх хэн сайхан боломжийг олгосон. Үүнд бол би бас та бүхэндээ яг өөрийнхөө одоо тойрог дээр өнөөдөр уулзалт хийж байна. Үүнд маш их одоо баярлж талархаж явдаг шүү гэдгээ илэрхийлье. Өнгөрсөн хугацаанд 2016 оноос 2020 оны хугацаанд бид хамтдаа бас олон асуудлуудыг шийдэж шийдвэрлэж цаашдаа хэрэгжүүлэх ажлуудаа мөрийн хөтөлбөртөө суулгаж хамтарч ажиллаа. Би бол одоо бас яг энэ төвийн бүс. За манай хоёр нэр дэвшигч маань ирж байна. За миний хувьд бас өнгөрсөн хугацаанд яг энэ төвийн бүс 23 39 за энэ 18 19 20 юу лээ 27 дугаар хороог бол төлөөж ажилласан. Тэгэхээр 5 хорооны дунд хороодын үйлчилгээг иргэдтэй хүргэх зорилгоор энэ хороод бол хэтэрхий бас одоо олон хүн хамтаа байна. Энэ 11 мянган хүн хамтаа хороог 2 хувааж төрийн үйлчилгээг иргэдэд хурдан шуурхаа хүргэх ёстой гэдэг энэ санал хүсэлтүүдийг бид нэр одоо шийдвэрлэж нийт одоо 11 хороотой болсон байгаа. Тэгэхээр нэмэгдсэн байгаа. Тэг манай төвийн бүс дээр гэхэд 23 39 дугаар хороо гэдэг юм хоёр хорооны зохион байгуулалтанд орсон. Бид цаашдаа хороодуудынхаа буюу энэ 11 хорооныхоо шинэ байрыг бас барьж ашиглалтанд оруулна. Энэ 11 хорооны шинэ байр бол одоо энэ манай 23 дугаар хорооны байр шиг ийм зургаар биш. Одоо гурван давхар дээрээ бас залуучууд маань ороод бизнесийнхаа одоо үйлчлэгийг явуулах, хамтын офис суурилсан ийм сайхан байруудыг тогтвол шинэ зургийг гаргасан. Энэ ажил маань бол бас цаашаа хийгднэ гэдгийг хэлмээр байна. Бид өнөөдөр бас хамтдаа энэ 23 дугаар хорондоо та бүхний хүсэл шийдвэрийн дагуу барьж байгуулсан 143 дугаар сургуулийнхаа хажууд уулзалт хийж байгаадаа сэтгэл өндөр байна. 2016 он та бүхэндээ амласан хэрэг хэрэгжүүлнэ гэсэн хөтөлбөрийнхөө дагуу энэ 640 хүүхдийн суудалтай сургуулийг барьж байгууллаа. Улсын төсөв суулгалаа. Энэ 143 дугаар сургуулийн газар чөлөөлтийн ажлыг хийж хэрэгжүүлэхэд бас та бүхэн маань маш их тусалцаа үзүүлсэн. Гэр дахин төлөвлөлтийн ажлууд бол явж байна. Газар чөлөөлөгдсөн. Одоо энэ зам хүртэл орон сууцны хорооллууд баригдах гэж байна. За ингээд одоо газар чөлөөлтийн үйл ажиллагаанд хамрагдсан иргэд бол энэ орон сууцнда орох болцоо нээгдсэн. Бид нэр доошоо уруудаад бас одоо шин цэцэрлэгтэй болсон. Харсан тий. Бид 23 дугаар хороондоо 39 дугаар хороондоо шин сайхан цэцэрлэгийг барьж байгууллаа мөн. Мөн одоо бид нэр 23 дугаар хороондоо одоо олон жил яригдсан замын асуудал энэ Улаан хотгоос хоошо 1.6 км зам маань бас шийдэгдэж төв замтай нийлж байгаа. Та бүхэн харсан да тий. За энэ зам маань одоо ингээ үйл ажиллагаа нь яваад эхэлж байна. За ингээд газар чөлөөлтийн ажлуудыг дахиж үргэлжлүүлэх шаардлагатай. Одоо газар чөлөөлтөнд бас сэтгэл гаргаж дэмж тусалсан иргэдтэй баярлалаа. Хажуугаар нь явган хүний зам, дугуун замуудыг хийх шаардлагатай байгаа учраас хажууд нь байгаа хашаатай айлууд бол нэг хашаага нэг 50 см болохноо татаад өгвөл одоо хэрэгтэй байна л гэж одоо манай замынхан одоо хүсэж байгаа. Энэ газар чөлөөлж явах ажилд бол дэмж үзүүлээч гэж. За ингээд 23 дугаар хороо намайг анх хурж ирэхэд бол энд хүчтлийн уналтын асуудал их байсан. 5 тэрбум төгрөгийг эрчим хүчний сайдын багцад суулгаад 4 ширхэг объект барьж байгуулсан. Ингээ эрчим хүчний асуудал одоо байхгүй үстэ. Хулгаан тог гэдэг зүйл байхгүй болсон. Тэгэхээр бид нар эрчим хүчний 4 объектыг шинээр энд барьж байгуулсан.
Тэгэхээр тог захилгаа нь энэ эрчим хүчний асуудлууд бас бүрэн шийдвэрлэгдлээ, сургууль цэцэрлэгтэй боллоо. За одоо энэ Баян Уршууны дэд дүв рүү Ази хөгжлийн банкны тусламжтайгаар бас явган хүний зам нийлэх гэж байна. Ингээм хамбын овооноос цаашаа бас одоо гарамжуу гишүүний тойрогдор байгаа зам одоо ингээ нийлж байгаа. Цаашаага шууд одоо хороолол руу орж ирдэг энэ боломжууд нь нээгдсэн. Ингээ 23-39 дугаар хороо бол бас зам харилцааны хувь сайжирч байна. Манай 143 дугаар сургууль бол бас өөрийн сайхан одоо сургуулийн автобустай болсон. Автобусаар одоо хүүхдүүдийгээ цаг тутам зөөдөг болж байгаа. Үүнийг та бүхэн харсан. Энэ 143 дугаар сургууль дээр олон улсын хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж зорилтыг тавиад Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх энэ санаачилгынхаа хүрээнд 2018 онд би бас өөрөө Англи улсад бас сургууль төгссөн хүний хувьд тэнд очиж албан уулзалт хийгээд Кембрижийн хөтөлбөрийг оруулж ирэх санаачилгыг гаргаж эхний шалгалтаа бид нэр давсан. Ингээд 143 дугаар сургууль дээр Кембрижийн хөтөлбөр хэрэгжихэд бэлэн болж байгаа. Одоо энэ хил гал нээгдэхээр бид нэр 23 дугаар хороонд шинээр байгуулагдсан 143 дугаар сургууль дээр Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. Кембрижийн хөтөлбөр заах 20 багшийг одоо энэ 143 дугаар сургууль ажилд авсан байна. Ингээд энд одоо тэр багш нар бэлтгэгдсэн учраас 9-р сарын 1-ээс Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлж манай тэр багш нар бол та бүхний үр хөөгдөд олон улсын чанар шаардлагад нийцсэн хөтөлбөрийг зохион байгуулна. Нэгэсэндээ бол 10-20 мянган долларын үнэтэй хотын төвд байдаг хувийн сургуулиудаа ижилхэн хөтөлбөрийг бид нэр хийх гэж байгаа. Энэ сургууль бол танаа манай иргэд сонгогчид яг эндээс доошо 62 руу уруудаж алхаад хүүхдүүд маань хүүтэн өвөл харанхуй гудамжаар алхдаг байсан. Ингээд 62 руу очдог байсан тийм ээ. 62 төсөө хүүхдүүд 143 дээр ирдэг болсон, суралцдаг болсон. 62 одоо бас дахиад 3 ээлжийн асуудал 2 ээлжийн шилжээ тэнд 640 хүүхдийн өргөтгөл баригдаж байгаа. Ингээд 62 дугаар сургууль 9 сарын 1-ээс нэмэлт 640 хийхээр 2 ээлжээр авахд 26700 хүүхэд суралцах боломжтой том сургууль болж байна. Та нар уруудаад 39-р хороо буюу хуучин 23-ийн дараа хорооны зарим иргэд оршин суугчдын хүүхдүүд болвол цаашаага одоо 75-аад 29-р хорооны ард байгуулагдсан бас сургууль суралцна гэсэн үг. Тэгэхээр энэ сургуульд бол 23-ийн хойд хэсгийн хүүхдүүд нь эндээс сурна. А доошогоо амьдарч байгаа иргэд бол цаана хамгийн ойрхон гэдэг утгаараа Москва хороолын ард байгуулагдсан бас шинэ сургууль барьж байгуулсан шүү дээ. Өчтөр нээлттэй хэлээ. 960 хүүхдэд сургууль байгуулагдсан. 240 хүүхдэд цэцэрлэг байгуулагдсан. Тэгэхээр урдаа байгаа иргэд бол цаашаага сургуультай хүүхдэд өгнө гэсэн. Хойшоо байгаа нь 143 та өгнө гэсэн. Дахиад 62 дугаар сургууль бол зөвхөн 18-19 хүүхдэд суралцна гэсэн. Ингээд шатлалтаагаар энэ ажлуудыг зохион байгуулж байгаа. Дээрээс нь бид нар хамтдаа энд нэг 3 айлд айлд нэг лагаар газ гаргаж үзсэн дээ тий. Санаж байгаа. Тэр технологи бол бас боломжтой юм байна гэдгийг бас ойлгосон. Тэгээ одоо бол биднэрт нэг том асуудал байгаа. Бид нар яг зүгээр энд нилээд хурдаг модаг барьлаа шүү дээ тий. Та нар харсан. Харсан тий. Хэд хоногийн өмнө нээлээ. Бас нээлттэй хийсэн. Шинэ худаг байсан. Худаг бол ингээд шүн 24 цагийн үйлчлэгээтэй картаар бичүүлээд авдаг ийм үйл ажиллагаанд бид нар шилжүүлж байгаа. Заавал одоо хүн ажиллахгүйгээр ингээд шүн очоод карта уншуулад ингээд усаа авдаг ийм тогтолцоор. Тэрнээс биш худгийн асуудлыг гудамж болгонд барина гэж одоо зарим нэр дэвшигч нар яриад ирсэн үйл үед 40 мянган гудамжтай тэгээ 40 мянган гудамж дотор нэг худаг байрлуулах нь ихэр 3 хүн тутам нэг худаг барьж өгөх гэдэг байгаа хөөхгүй. Манайх ч нэг 120 мянган үстэй сонгогчтой шүү дээ. Насан турш хүмүүс. Тэгэхээр ч 40 мянган гудамж нэг худаг гэхээр чинь та гурын урд нэг худаг, та гурын урд нэг худаг гэдээ ингээд ийм юм яриад байгаа шүү. Тэгэхээр тийм юм байхгүй. Тэгэхээр бид бол одоо яаж байгаа вэ гэхээр худгийнхаа хөрөлцөгийг сайжруулж байгаа 24 цагийн үйл ажиллагаатай болж байгаа. Заавал хүн ажиллахгүйгээр карта уншуулад орой үдэш ус мус авдаг болж байгаа. Энэ ажил одоо бас бүрэн шийдэгдэж байна. Тэгээд бид үтцэг одоо бид нар татах хэрэгтэй. Инженерийн шугам сүлжээгээ сайжруулах ёстой. Тийм учраас энэ 23 дугаар хороо 39 дугаар хороонд бол бид инженерийн шугам сүлжээг татаж оруулж ирэх ажлыг зохион байгуулах ёстой байгаамаа. Жишээ нь одоо манай 143 дугаар сургууль бол энэ 100-тай алаатаа шийдэж байгаа шүү дээ. А ийшээгээ орон сууцуд баригдаад эхлэхээр бол бид нар төвийн дулаанд холбох ажлыг зохион байгуулна. Инженерийн шугам сүлжээний ажил хийгдээд орж ирэх эхлэлүүдийг нь тавьсан. Энэ жил 1.1 тэрбум төгрөгийг зөвхөн 23-39 дугаар хороонд би тавьсан. Энэгээр шинэ хороо төслийг энд хэрэгжүүлэх гэж байгаа. Нэг өсөндөө бол инженерийн шугам сүлжээг оруулж ирнэ.
дахиад хоёрт бол нөгөө сервис центрийг байгуулж болж байгаа тий. Сервис центрүүдийг байгуулад тэгээд одоо бас дундаа үйлчлэгээний төвүүдтэй цэвэрлэх байгууламж бол шууд тийшээ холбож чадахгүй учраас цэвэрлэх байгууламжийг нь дунд нь барьж өгөөд нохрийнхаа асуудлыг шийдээд тэгээд сервис центрийнхээ тусламжтайгаар энэ үйлчлэгээ явуулж болж байгаа. Эхний асуудал бол саяны 1.1 тэрбум төгрөгөөр шинэ хороо төслийг хэрэгжүүлнэ. Энэ Чингэлтэй дүүргийн зарим хороод шинэ хороо хэрэгдсэн байгаа үсттэй тий. Нөхөн жорлонгоос салсан тэгээд дэд үтсийн ажлуудыг шийдвэрлсэн. Тэгэхээр яг энэ ажлыг бол одоо би шийдэх гээд энэ төсвийг оруулад ирсэн. Тэгэхээр дараагийн 4 жилд хийгдэх ажлууд бол инженерийн шугам сүлжээг сайжруулгад анхаарна. Газар чөлөөлөхөд хамрагдсан иргэд бол эхнээсээ буян тухайн хоёр орон сууцнд одоо жишээ нь Баян Улшууны дэд төвийнх хажууд газар чөлөөлсөн айлууд тийшээ шилжиж байна. Тэр шиг энэ 23-39 дэх хоорон газраа чөлөөлүүлсэн иргэд бол түрээсийн орон сууц, тэр буян тухайн хоёр орон сууц руу хамт гэрээ байгуулсныхаа дагуу очиж амьдрна. А бүх айлыг бол орон сууцнд ариулах гэхээс илүү инженерийн шугам сүлжээ шийдээд нөхөн жорлонгоо салаад бохир дулааныхаа асуудлыг шийдхийг нь энэ шинэ хороо төслөөр хэрэгжүүлчихэ гэж байгаа. Болно үсттэй тий. Тэгэхээр бол би бол энэ 26 жил хийдэг ажлыг энд хийсэн 23-39-т. Тийм биз дээ. Та нар бол бүгдээрээ сайхан мэдж байгаа. Тэгэхээр энэ ажлаа урагшлуулъя. Одоо миний дараагийн 4 жил хийх ганц бодож байгаа зүйл бол энэ дэд үтсийн ажил аа. За дээрээс нь та нар мэдж байгаа нэг 150 айлын гэрийн дулаалга шийдсэн дээ, тий? Нөгөө гэрүүдийг нэг дулаасан. Тэр дулаалганд орсон айл байна уу? Байна уу? Дулаалга хийсэн. Энэ жил гайгүй өвөлдсөн мэт дээ. Тэгээ цаахан өвөлдсөн. Баг маш баг тог идчихэж байгаа зү. Халаагуур юм жижиг гэн дөрвөлж халаагуур тавиад тэгээд тэр чинь нөгөө Америкийн эрдэмтэн судлаачид тэр Брикхам гэдэг их сургуулийн судлаачид хийсэн. Тэгээд тэр дулаалгыг хийгээд 150 айл туршаад үзсэн. Тэгээд нэг зүв гэр гээд хитэн гэр барьсан байгаа үстэй модон байшингуудыг харсан уу? Тэ? Бид нар нэг өрх толгоос эмэгтэйчүүд олон хүүхдүүдтэй эмэгтэйчүүдгээд нилээд айлыг сонгоод барьсан аа. Энэ зүв гэр. За ингээд дулаалга хийсэн. Тэгсэн чинь нөгөө Америкийн эрдэмтчид харин азар танаа энэ 150 айлч их боломжийн сайхан өвлжчлөө. Танаад нэг 40 мянган хийгээд өгье гэсэн шүү. Үн төлбөргүй. Тэгээ би айлуудаа ингээд шатлалтаагаар дулаална. Өргөжлүүлээд. Энэ ажил бол ингээд эрчимтэй явж байна. Миний тойрог дээр 7 цэцэрлэг 3 сургууль байгуулагдсан. Нийтдээ 16 км замын ажлыг бүрэн шийдвэрлэв. Энэ толготын зам олон замууд байгаа шүү дээ. Ингээд нийтдээ манай дүүрэг дээр 62 км замын ажил хийгдсэн. Бид бас нэг баг болж ажилласны хүчинд Сонгон хайрхан дүүргийн 6 гишүү хамтарч ажилласны хүчинд 3 сайхан эмнэлэгтэй болж штэ. Одоо манай нэгдсэн жишг эмнэлэг маань ашиглалтанд орлоо. Эрүүл мэндийн үйлчилгээний төвийн өргөтгөл нь хийгдсэн. Нийслэлийн ахмадын эрүүл мэндийн төв байгуулагдсан. Ахмадын өргөө хийгдэн. Төрийн үйлчилгээг цахимжуулах ажлуудыг би бас өнгөрсөн хугацаанд хий цахим бодлогын хорог ахилсан. Хороо болгон нэг нэг оператор ажлуудаа төр иргэдээс мэдээлэл огт нэхэхээ болж байгаа. Хурууны хөвлөө бүх асуудал шийдэгдлээ. Тэнд очиод нотариатар батлуулаа мөнгө төлөөд ингээд байха болж байгаа. Нэгсэндөө нийгмийн даатгал явах гэж 62 дугаар сургууль руу очдог. Мэргэжлийн хяналт явах гэж тэр геологийн лаборатори очдог. Татвар явах гэж хаашаа очиж байгаа. Ингээд маш олон газар байршилсан. Тэгээд энэ нэг цагийн үйлчлэл байдгүй тийм үст. Ажил хөдөлтөд маш өндөрлөлттэй. Тэгэхээр ерөөсөө энэ нутгийн захиргааны байран дотор бүх үйлчлэгийг оруулъя гэдэг байна. Одоо шинэ барилга баригдчих дүүргийн хажууд. Дүүргийн тэрэн дотор татврыг нь одоо тэр нийгмийн даатгалыг нь халамжийг нь бүгдийг ингээд зэрэгцүүлээ оруулах гэсэн. Тэгээд нэг байрлал ороод нэг цагийн үйлчлэгийг авдаг. Ийм л жишгийг нэвтрүүлэх гэж өнгөрсөн хугацаанд ажилласан. Үр дүнд хүрсэн. Тэгээ одоо та бүхэн минь мэдж байгаа. Одоо би та бүхэн 4 жил тайлангаа тавьсан тийм ээ тий. 4 жил тайлангаа тавьсан бүгд тэ уулзсан, учирсан, ажил хийгдсэн ажлуудыгаа ярилцсан, цаашдаа хэрэгжүүлэх ажлуудаа төлөвлөсөн. Одоо энд ихтэл одоо миний тэр нөгөө санаачилсан тэр зүв гэрийн үйл ажиллагааны үр дүн энд л гарсан. Тэр лагаар газ гаргаж болдог гэдгийг нь 23-39 дээр харуулсан. Тэнд нэг хур хогийн цэг дээр аваачаад шороо хасгач байж байгаа. Тэнд одоо тоглоомын талбай байгуулах гэж байгаа юм шүү дээ. 280 машин шороо аваач асгасан шүү дээ. Улс нийслэлийн төсөв мөсөв шаардахгүйгээр өөрөө хийхэд. Тэгээд аваач асгаж байгаа дээр нь хог аваачаад буцаад хогоор дүүргэчих. Уг нь тэрий чинь тэгшилж байгаа тоглоомын талбай хийх гэдэг юм байна шүү дээ. Зовлонтой бай. Тэгээд дээр нь хог асгаж шүү дээ. Тэр одоо бүгдээрээ жоохон хариуцлагатай бай. Би хичээе. Та нар бас хичээмээр.
Тэдний сайхан тоглоомын тал руу зург өргөн аягүй гоё шүү. Тойроо дугуун зам амтай. Ахмдуудын ингэ чирэгжүүлтийн төв мөв ингээ бүр зург хийцсэн баг. Тэгээ би гадны хүмүүсийг авчираад үзүүлээд ингэ яваад байгаа шүү. Тэгээд хоёр шороо авчраа асгсан буцаад хогоор дүүргээд ингээд байдалд ороод байна шүү. Тэгээ одоо юунд анхаармаар байна манайх. Тэгээ хэдүүлээ энийг ажиллаа урагшлуулъя. Маш олон ажлууд эхэлсэн байна шүү. Энэ сургуулаа өнгөтэй өдөртөө цаагаан хөтөлбөртөө болгоч чи цэцэрлэг дээр тэр оюун ухааны академийн хөтөлбөрийг одоо бүх цэцэрлэг дээр хэрэгжүүлээгээд ингээд би одоо тэр манай Хатанбаатар хөтөл хоёр яриад яваад байна. Энэ цэцэрлэгээ тэг сайжруул чи. Сургуулаа ингээд ийм болгоч чи. Нэгэн сайхан бариад авсан замынхаа ажгуур явган хүний замаа шийдчи. Тийм үстэ. Одоо энэ Австрийн зээл 7.2 сая еврогоор сонгон хайрхан дүүргийг бүхэл бүтэн гэрэлтүүлчих чи. Гэрэлтүүлгийн ажлаа хийчи. Энд маш олон гудамжаар камер бид нэр тавьсан шүү дээ. Камерчлуулж шийдэгч. Гэрэлтүүлэг шийдэгч. Яг гэрэлтэй сайхан, тогтоо сайхан, гудамжтай, талбайтай, цэцэрлэгтэй, сургуультай, нөхөн жорлонгүй, инженерийн шугам сүлжээ шийдэгдсэн. Ийм хорог нэг байгуулж хийл дээ. Эхлүүлсэ энийг. Энийг хийчи аа. Тэгээ сайхан гэр дулаалгуудынхаа би энэ 40 мянган айлыг хийгээд үгүй гэсэн гадны нөхдүүдийнхээ арга юмыг олж байгаад бас ийшээ авчраад хийлгчмээр шүү дээ. Тэгээ та нар маань эргэж тнь бас та нар ёстой сайхан юм хийсэн шүүгээ сууж ивэл би бас баярлдэж шүү дээ. Ягаад тэгээ тэр хүмүүс чинь туслаад ажил хийж өгч байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь одоо ингэж нэг ажиллаа жоохон урагшлуулчихъя гэсэн би бодолтойгоор өнөөдөр та бүхэнтэйгээ уулзаж байгаа. Хийсэн ажил бол зөндөө байгаа учраас. Ингээд энэ удаа бол бид нар бас багаар одоо нэр дэвшиж буюу энэ тойргоос зөвхөн одоо би биш энэ тойргоос одоо манай Сумын Авзар сайд одоо Ануужи нэр дэвшиж ингээд бид 3 5 хүнийг төлөөлж нэг багаар одоо хамтарч ажиллаа гэдэг энэ шин сонгуулийн тогтолцооны дагуу бид нар та бүхэнтэй одоо мөрийн хөтөлбөр танилцуулж байгаа. Тэгэхээр энэ инженерийн шугам сүлжээг шийдвэрлэхийн тулд энэ одоо орон сууцчлуулах ажлыг шийдвэрлэхийн тулд надад бол бас маш тусдам хэрэгтэй үсттэй. Тэгэхээр надад бол одоо маш одоо их боломж нээгдэж байгаа. Ягаад тэгэхээр манай хотын намын хорог удирдах байгаа манай Сумын Азар сайд одоо энэ тойргийг төлөөлөгч шүү дээ. Өмнө нь зөвхөн баян уушгүй бүсийг төлөөлж ирсэн бол энэ удаа нийслэлийн намын хорооны даргын хуваар бас өсөлж байгаа учраас манай 10 сарын сонгуулийг удирдах орно. Хотын одоо ерөнхий бодлого чиглэлийг өөрөө барьж байгаа хүн. Дээрээс нь эдийн засгийн тулгуур салбар энэ уулуурхаан салбарыг удирдах байгаа хүн болвол бас биднэтэй хамт өрсөлднө гэдэг бол маш их том тос гэж бодоод байгаа. Тэгэхээр бид бол хамтдаа болов би өмнө ганцаараа тэр нэг бүсээ төлөөлж исэн, тойрог төлөөлж исэн бол одоо бид гурав төлөөлөх болоход болов нэг хүчээр дайрахад энэ ажлууд нэгэнт ихэлсэн ажлуудыг бол 4 жилийн дотор энэ инженерийн шугам сүлжээний асуудлуудыг бүрэн шийдчихнэ гэдэгт бол бүрэн итгэлтэй байгаа. Энэ ажлуудаа урагшлуулъя иргэдээ. Тэгээ одоо намайг сонгосон манай төвийн бүсийн сонгогчид маань хэрхэн надад итгэж надад миний хийсэн ажлуудыг хэрхэн үнэлсэн бэ гэдгээ энэ сонгуулиар одоо харуулах хэрэгтэй байна. Сумын Азар сайдын баян уушгүй бүс бол одоо Сумын сайдыг маш их дэмждэг юм байна. Одоо уулзалт хийхэд ажлуудыг нь ярьж хэлж одоо урамшуулж маш их дэмжиж байгаа. Тэгэхээр одоо нэгэсэндээ манай тойрог бол бид гурыг маш сайн дэмжиж нийт одоо саналаараа бид гуру бас багаараа сонгогдсон шүү дээ. Тэгэхээр манай төвийн бүс хэрхэн дэмждэг юм бэ? Миний ажил хэр үр дүндээ байсан бэ гэдгийг энэ сонгуулиар нэг харуулад өгөрөөл гэж би та нараас хичээнгүүлэн хүсэж байгаа маа. Тэгээд эцэстэн бүгдээрээ хамтдаа миний одоо санаачлан өргөн барьсан тэтгэврийн хуулийг хэрэгжүүлнэ. Сумын Азар сайд баялагын сангийн хуулийг өргөн мэдүүлгэцээ. Одоо энд боловсруулаад дууссаа. Тэгэхээр баялагтаа иргэд эзэн суух ажлыг л эхлүүлэх гэж байгаа. Баялагийг тэгш хуваарлах. Ганцхан салхитын мөнгөний ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулаад тэтгэврийн зээлийг нэг удаа тэгэлж чадчихагц. Ганцхан штэ. Тэгэхэд өнгөрсөн хугацаанд 600 гаруй лицензийг нь уулуурхаан салбарт, уулуурхаан сайд маань цуцалсан. Шудраг шийдвэрийг гаргасан. Засгийн газрын шудраг ёсны тэмцлийн үр дүнд. Тэгээд төрдөө Эрдэнтийн 49 авсан, тэр Монросоо авсан салхит дасгал, тэр ноён уул муул гэдээ одоо олон лиценз орд газруудаа авсан. Үүнийг эргэлтэнд оруулж, иргэдтэй тэгшүртэмжтэй хүргэх гэж байгаамаа. Үүнийг бид нэр тэтгэврийн сангаар дамжуулж хийнэ. Норвегт бол тэтгэврийн сан гэж нэрлэдэг юм байна, баялагын санга. Тэгэхээр төрийн тэтгэврийн сантай хувийн тэтгэврийн сантай болъё гэж. Та бүхний нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа мөнгийг хүүг нь одож ашиг, ашигыг нь та бүхэнд хүртээдэг болъё гэж. Одоо бол 95 оноос хойш тэтгэврийн даатгал төлсөн мөнгийг
та нараас 800 мянган төгрөгийн цалинтай хүнээс тэтгэврийн шимтгэлд 17% төлж байгаа шүү дээ. Тэрнээс чинь 135 мянган төгрөг сар болгоо. 10 сард 100 сая 350 мянган төгрөг. Гэхдээ тэр мөнгөийг чинь аваачаад банкнд хийгээд банк буцаага та нарт зээлээд зээлийн хүүгээр нь ашиг олоод ш. Энэ ашгийг чинь бид хүртэх ёстой. Тийм учраас миний санаачилсан тэтгэврийн хувь бол тэр чигтээ та нарын төлж байгаа хоримтлыг үржүүлдэг тогтолцоогоор шилжүүлж байгаа. Ингэх юм бол 800 мянган цалинтай хүн 30 жил тэтгэврийн шимтгэл төлөх юм болов 30 жилийн дараа гэхэд 800 сая төгрөгийг тэтгэврийн санд хоригдлуулсан байх юм биш. Жил болгон хадгаламжийн хүн 13% гэж тооцоход. Гэтэл бид нар хэдэн төгрөгийн тэтгэвэр авч байгаа вэ? 300 мянган төгрөг хүрэхгүй тэтгэвэртээ. Ахмадуудын 80% нь 420-оос доош. Ингээд өнөөдрийн ажил хийж байгаа бүх залуучуудын нийгмийн даатгал төлж байгаа шимтгэлийг 13% бодох юм бол 2 жилийн дараа ахмадуудын тэтгэврийг 3 дахин нэмж чадна. Мөнгийг үржүүлээд ашгийг хүртээвэл. Өнөөдрийн ахмадуудад ийм хэрэгтэй, ирээдүйд тэтгэврт гарах залуучуудад ийм хэрэгтэй. Дээрээс нь баялагын сан гэдэг салхитын мөнгөний ордог эргэлтэнд оруулна гэдэг шиг тэр ашгийг тэтгэврийн санд хоригдлуул. Ингээд тэтгэврийн санд хоригдлуулаад түүнийх нь өгөөжийг нь бодоод эхлэх юм болвол маш хурдан хугацаанд тэтгэврийн нэмээ явна. Тэрнээс биш ахмадууд минь одоо нэг 500 мянга доод тэтгэврийг бий болгоч очоо гэж хүсэж болохгүй. Одоо бид нэр 2-3 дахин нэмүүлэхийн төлөө ажиллана. Энэ хуулийг л өргөн барьж байгаа. Нэгэнтээ тэтгэврийн санг мөнгөтэй болгож байгаа. Тэрнээс төсвийн мөнгө уу дахиад татвараар бүрдсэн төсвийн мөнгийг аваачиж тэтгэврт төлдөг энэ зарчмыг өөрчлөхгүй бол дахиад бидний төлсөн төсвийн мөнгнөөс мөнгө авдаг. Дахиад л нөгөө нэг шимтгэл төсөн бүх мөнгийг аваачиад банкнд тийг биднэрт зээлээд ашиг олоод байдаг. Ийм гаж тогтолцоо байж болохгүй шүү дээ. Тэр энэ гадны жишгүүдийг судаллаа, харлаа, үзлээ. Одоо энийг хийя гэж. Бүрэн боломжтой энэ бол бүрэн боломжтой. Тэгээ уу энэ ажлыг зохион байгуулахад та бүхний мань тус тим хэрэгтэй байна. Цаг хугацаа хэрэгтэй байна. Хуулийг хэрэгжүүлэхэд та бүхэн мань хамтарч оролцсон байна. Ингээд тэтгэврийн хуулаа саяын одоо баялагын сантаага уяад дээрэс нь 150 мянган айлын орон сууцны асуудлыг бид нэр шийдвэрлэж байгаа. Тэр нь бол нийгмийн даатгалын шимтгэлийн урьдчилгааг төлжл байгаа. Нийгмийн даатгалын шимтгэлээ төлжл байгаа бол орон сууцнд урьдчилгаагүйгээр ордог тогтолцоог нэвтрүүлнэ. Ийм байна. Нийгмийн даатгалын шимтгэл төлжл байгаа бол эрүүл мэндийн даатгалд чинь та 24%-ийнхаа 4% төлдөн шүү дээ. Ажилт нь 2%, ажил олгогч нь 2%. Эрүүл мэндийн даатгалд төлж байгаа 4% ашгийг бид хүртэж чадахгүй байна аа. Өвчин зовлон туслаа, мөнгөгүй бол чи үхэ гэдэг юм тогтолцоо бий болчиход шүү дээ энэ улсад чи. Тэгэхээр тэр 4% би яагаад эдлэхгүй байгаа юм бэ? Би эрүүл мэндийн даатгалд мөнгө төлдөн шүү дээ гэхээр тэр мөнгөийг чинь тэтгэвэр рүү явуулцсан гэдэг баг. Өнөөдрийн 90 оны баг төрөлтийн 3 залуу их төрөлтийн 60 оныхын тэтгэврт гараад ирсэн чи 3 залуу нийлээд нэг хүний тэтгэвэр тогтоож байгаа. Төлж байгаа байхгүй. 2050 он гэхэд нэг хүн нэг хүний тэтгэврийг төлдөг болно. За тэгээд энэ улс орон тэтгэврээ тавьж чадахгүй байж шилжин. Энэ өөрчлөлтийг хийхгүй бол тэр эрүүл мэндийн даатгалд төлж байгаа 4% эрүүл мэндэд зарцуулах хэрэгтэй үстэй. Үйлдвэрлэлийн ослын мэрэгжлийн шалтгаалсан өвчтний даатгалд төлж байгаа 0.8% би өөрийнхөө үйлдвэрлэлийн ослын мэрэгжлээс гарсан өвчин зовлон гарах юм болвол түүнийг түүнд зарцуулах хэрэгтэй болохоос бусад зүйл төлсөн даатгалыг тэтгэврүү тогтоогоод байхаар яаж эрүүл мэндийн үйлчлэг авах юм? Тэр эрүүл мэндийн даатгалын шинчилгээ хийхээс өөр гарцгүй байхгүй. Үүнд бол одоо манай нэр дэвшигч Ануучин тусалцаа үзүүлж, дэмжлэг үзүүлж ажиллана. Маш их туршлагатай энэ Япон улсад 7-8 жил хууль мэрэгчлэр ажилласан хүн. Энэ салбарт ажилласан туршлагатай учраас. Ингээд эрүүл мэндийн даатгалаа хамт шийдээ, орон сууцаа шийдээ, тэтгэврээ шийдээ, баялагын сантаага уу, энийг хуримтлалын нэгдсэн тогтолцоо гэж хэлий. Энэ бол манай намын мөрийн хөтөлбөр. Ингээд амьдралын чанарыг сайжруулна. Амьдралын чанарыг сайжруулна. Авсан цалингаа амьдралд нь хүрдэг болгохын төлөө бид хичээнгүүлэн зүтгэнэ. Энэ ажлыг хамтдаа хийцгээе гэдгийг та бүхэндээ уриалмаар байна. За ингээд та бүхэндээ бас дахин баярлж талархаж явдаг гэдгээ илэрхийлье. Тэгээ та бүхэн маяха итгэлийг алдахгүй хичээ зүтгэж ажилласан 4 жил завгүй өнгөрлөө. Цаашид бас та бүхнийхээ төлөө хичээж ажиллах надад гал эрмэлзэл байна. Үүнд та бүхний тус тим хэрэгтэй байгаа шүү. Та бүхний маань сонголт мэрэгэн байх болтугай. Сонгон хайрхан чуудтаа эрүүлэн хийх үсэе. За баярлалаа. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр буюу хөгжлийн гэрээ та бүхэнд бүгдээрэнд нь хүрсэн байх. Манайхан ер нь энэ мөрийн хөтөлбөрийг харсан уу? Янз бүрийн намын хөтөлбөрүүдийг харж байгаа. Монгол Ардын намын
мөрийн хөтөлбөр юу энэ хөгжлийн гэрээний зүйл заалт болгон бол судалгаатай шинжилгээ ухааны үндэслэлтэй өөрөөр хэлэх юм бол амьдралд хэрэгжих боломжтой гэдгийг би сувь хүнийхээ хувьд онцолж хэлээд байгаа юм. Энд Монгол эрүүл Монгол хүн гэсэн цогц хөтөлбөр хэрэгжүүлэх тухай маш тодорхой зүйл заалтууд байгаа. А үүн дотор бас нэгэн олзуурхууштай зүйл бол эрчүүдийн эрүүл мэндийг говчлон анхаарч авч үзсэн энэ эрүүл Монгол хүн гэсэн нэг том бүлэг байна. Энийг уг нь ингээд хэрэгжүүлчихвэл одоо бид нар одоо төв зам руу ингээд гараад явна. Энэ доогуур эмэгтэйчүүдийн эмнэлэг, за тэгээд нэг байрны буланд эмэгтэйчүүдийн тим эмнээ сан энтер гээд эмэгтэйчүүдийн байгууллага их олон байдаг. Эрчүүдийн энэ төрлийн бус байгууллагууд энтер ерөөсөө байдгүй. Эрчүүдийн эмнэлэг ойр орчинд ерөөсөө байдгүй. Тэгээд эрчүүд бид нар чинь ер нь тэгээд өвдвөл яах хэвтэй юм бэ? Тэгээд бас нэг судалгаа байдгийн байна. Манай Монгол эрчүүд эмэгтэйчүүдээс 7-8 жилээр бага насалдаг. Тэгээ бидний ойр орчинд бас байна шүү дээ. Ингээд дандаа эмээнэр үлдсэн байдаг. Өвөнөр маань араа ихтэй ингээд хорвоогоос явчдаг. Тэгээ би ч гэсэн одоо нэг 50-60 хөрөнгөтэй бас өнөө үеийг орхиод явчмаар байна шүү дээ. Тийм учраас энэ эрэгтэйчүүдийн хөгжлийн хөтөлбөрийг эрэгтэйчүүдийн эрүүл мэндийг чухалчилж авч үзэх хэн зүйл заалт бол Монгол хүмүүрт Монгол одоо залуучууд бидэнд ч гэсэн ирээдүйг харсан маш зөв зүйтэй зүйл заалт шүү гэдгийг та бүхэн бас зөвөр ойлгоорой. Одоо та бүхний өмнө улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт нэр дэвшигч Монгол Ардын намын багварлын гишүүн Пүрэв Очрийн Амуужин гөрж байна. За та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргье. Бид сонгуулийн сурталчилгааны хугацаа эхэлж, хуулийн хүрээнд мөрийн хөтөлбөрөөр танилцуулж, иргэдтэйгээ уулзч үтэрч явнаа. Тэгээд уржигдэр надад тохиолдсон явдлыг хүмүүстэй гар ураад, за дэмжээрээ мөрийн хөтөлбөр ийм шүү гэж явж исэн нэг дунд хэргэм насны ах ингэж ярьсан. Гэхдээ энэ Монгол тулхтны ануучин чи мөн үг нэ. Би мөн байна гэсгүй чи яагав вэ гинэ. Би яасан бэ гэсэн. Гэхдээ чи ийм хар юм уу гинэ. Тэгэхээр нүгэ үгүй харин тийм ээ гэтгсэн. Гэхдээ тэр чи их гой хүүхэн байдаг та чи муу юм уу гинэ. Тэгэхээр би одоо тэгээд дууга би ануучин байна гэтгсэн. Тэрэн шиг ер нь хүний амьдрал телевизээр гарч байгаа шиг эсвэл хүний амьдрал зурган дээр байдаг шиг байдгуумаа. Би та бүхэнтэй Монгол тулхтны 100 эрх юм химэх телевизийн төслөөрөө өөрийнхөө санаачлан бүтээсэн төслөөрөө Монгол улсын хөтөлбөрийн баатар Ардын өрн зохиолч Бавуугийн тавг сүрэн ахтайгаа та бүхний цэнхэр дэлгэцээр дамжиж Монголын 2021 дугаар зууны салбар бүрийн сор болсон эрх юм хүмүүсийн үгийг дайж байсан. Өнөөдөр би та бүхэндээ нэвтрүүлэгч хөтлөгч эсвэл одоо Монгол тулхтны 100 эрхэм гэдэг энэ одоо яриагаар уулзах гээг юм аа. Миний хувьд бид гурвуулаа Монгол Ардын намаас энэ удаа нэр дэвшэж байна. За манай багийн энэ улсын их хурлын хоёр түшээ маань миний хувьд одоо их бахархалтай сайхан байна. Ягаад гэхээр өнгөрсөн 4 жилд ажилласан тойргоор нь явхад хэлэх үгтэй хийсэн ажилтай сонгогчт нь ахаад сонгох юмсан гэсэн ийм нэгжинсэн алах ташилттай ингэж явж байна. Үүнийг хараад ер нь энэ Монгол төрд орж ажилвал сэтгэл байвал бас олон зүйлийг шийдэж ажиллаж болдог гэсэн тэр итгэл үнэмшил маань өмнөхөөсөө бас хэд дахин их нэмэгдлээ. Бидний хувьд ер нь Монгол Ардын намын гишүүний хувьд ингэж нэр дэвшиж, нэр дэвших эрхээ олж авч та бүхэндээ хөгжлийн бодлогыг ярих энэ хэмжээнд хүрнэ гэдэг маань шударга өрсөлдөөн намын олон мянган гишүүдийн бас оюун санааны тунгаалтан дээр гарч шигшигддэг ийм зүйл юм аа гэдгийг би бас та бүхэндээ хэлхийг хүсэж байна. Бид өнөөдөр би Монгол тулхтан дээр бол сайхан дээл өмсдгөө. Намтай сайхан үгээр Монгол үгийн дээдийг хилдэгэ. Ягаад гэвэл Монголын эрхэм болсон хүмүүстэй хөөрөлдөж байгаа учраас тэрээ. Игэл амьдрал дээрээ би дөрөн хүүхэдтэй игэл жирийн Монгол ээжээ. Өнөөдөр та бүхэндээ хөгжлийн бодлогоо танилцуулаад өдөржин ажиллачаад орой 11 цаг болов уу гүйв нөгөө хэд хүүхдүүд рүү очиж гүйдгээ. Гэртээ ороод Монгол ээжээ юу хийдгүү тэр бүхнийг л хийж амжуулаад ингээл бараг ургахын улаан нартаа золгож сүүлийн өдрүүдийг би бас өнгөрөөж байна. Би нийслэлийн иргэн хүн, ижийн хүн. Сүүлийн жилүүдэд ялангуяа энэ 20 хэдэн жил нийслэлийн утааны асуудал ямар байлаа? Та бүхэн бид мэдж байгаа. Энэ утаанаас олж үр хүүхдүүд яаж өвддөг байлаа? Зүгээр нэг ханиад төрөхгүй, ханиад нь хатгаа болно, хатгаа нь учир нь олдохгүй элдвийн өвчин болно. Ингээд бид чи ойрхон төрсэн хэдэн хүүхдэд наан цаанаа тэвэржгүйгээл ингээд дүүргийн имлэг, за тэгээд бүр болохгүй болвол нөгөө ихнэлхсэн эрүүл мэндийнхаа төв рүү ингээд ар үрийн хаалга гээл гүйлтцгээдэг.
Ийм л хэцүү өвлийг эмгтээчүүд бид өвлийн 3 сар гэхгүй хавар давнаад үздэг байлаа. Өнгөрсөн 2 жилд Монгол Ардын нам тэр дундаа бас Монгол улсын ерөнхий сайд хөрсөх даргын ахалсан засгийн газар утааг бууруулах маш эремгийн мөн одоо маш эрс шийдвэрийг гаргаж чадсан. Энэ шийдвэрийг бас амьдрал дээр биелүүлж та бидний амьдралд эрүүл мэндэд бас эдийн хэмжээний хувь нэмэр оруулах энэ ажлыг маань өнгөрсөн 4 жилийн хугацаанд та бүхэн маань мэрэгэн сонголтоо хийж төр дэлгэсэн төрийн сайд Сумын Авазрын маань бас хүчин чармайлт байсан гэдгийг би энд хэлхийг хүсэж байна. Өнгөрсөн 4 жилд ард түмэн та бидний амьдралд байгаа бүхий л асуудал шийдэгдсэн гэж завцаар ярьж байгаа юм биш үү хүнд. За. Санал хүсэлтэд хэлж байгаа юм бах гэв. За. Тэгээд өнгөрсөн 4 жилд та бидний амьдрал ахуйд байгаа бүх асуудал шийдэгдсэн гэж бид яаж яваагүй байна. Асуудал бидний амьдралд байгаа асуудлуудын мөн чанар улаараа хуулийн дэд бүтцээрээ хэдий их шийдэгдвэ гэдгийг бид ярьж хэлж дүгнэж цэгнэж яваа. Ирэх 4 жилд тэр дундаа эхний 2 жилд нь Улаанбаатарын утаа 80% буурах ийм боломж болцоо байна. Үүнийг бид судлаад эдийн засгийн үндэслэлээ гаргасан ирэх 4 жилд Улаанбаатар хот маань утаагүй Улаанбаатар болох ийм боломжтой гэдгийг мөрийн хөтөлбөртөө бид шингэн суулгасан байгаа. Утаагүй Улаанбаатар болсны цаана сарвал оюун санаа, эрүүл үр хөөхд ирээдүй Монгол иргэний тухай асуудал яригдана гэдгийг эхчүүд та бүхэн надаар хэлүүлдэггүй мэдж байгаа. Үүний төлөө энэ бодлого цаашаа хэрэгжихийн төлөө хийсэн хүмүүсийн бодлого нь нэг 4 жил үргэлжлүүлээд та бидний амьдралд хилээд байгаа мөн биелэхийн төлөө та бүхнийг хүчээр нэгтгэрэй гэж уриалж яваа маань бас энэ юм аа. Манай багт учрал гэж төрийн сайхан төшөө байна. Учрал маань насны хувьд их хурл байгаа гişүүдээс хамгийн залуухан нь. Гэхдээ бид 16 онд мөрийн хөтөлбөрөө дэвшүүлэхдээ Ахмадын ач санах хуул, Ахмадынхаа ач хишгийг санана гэж ярьж байсан. Тэгвэл учрал гişүү маань өнгөрсөн сая юм байна да, сүүлийн 4 сарын дотор Ахмадын тэтгэврийн шинжилгээ хийлээ. Тэтгэврийн шинжилгээ гэдэг маань сүүлийн 30 жил сонгуульд өгөхөөр бүх хүний ярьдаг, бүх нам бүх нэр дэвшигчдийн ярьдаг асуудал байсан. Тэтгэврийг шинжиллээ гэхээр зөвхөн 10-20 мянган төгрөг нэмэх тухай асуудал байсан. Энэ удаа хийсэн тэтгэврийн шинжилгээ гэдэг нь агуулгаар нь мөн чанараар нь өөрчлөсөн боيو. Бид тэтгэврийн санта болж байгаа гэсэн үг. Тэр тэтгэврийн санд байгаа мөнгө маань хүүн бодогдоод ямар нэгэн амьдралын эрсдэл гарахад үр хөөгдөд маань өвлөгддөг ийм хадгаламжийн санта болж байгаа гэсэн үг юм а. Үүгээрээ шинжилгээ гэж нэрлэж байгаа. Тэгэхээр энэ ажлыг төрд хамгийн залуухан гишүүн, учрал гишүүн маань санаачилж хуйлаа өргөн барьчихлаа. Хуйлаа өргөн барьсан юм чинь ирэх парламентаар хилэлцээд энэ ярьж байгаа бүхэн маань хуйл болсны дараа таны амьдралд үйл хэрэг болно гэдгийг та бүхэн минь ойлгож байгаа. Улсын их хурл гэдэг бол Монгол улсын Улсын их хурл гэдэг бол Монгол улсын хууль тогтоох байгууллага. Тэнд очиж байгаа хүмүүс хуулийн тухай эхлэн сурагчд байж болохгүй. Хууль бичих арга дөрөө олох гээд очиж болохгүй. Монгол улсын парламентийн тогтолцоо хийгээд улс төрийн тогтолцоог мэдгээд тэнд сууж иж болохгүй. Мөн ганцаараа сууж иж болохгүй. Миний хувьд би дипломатч мэрэгжилтэй Монгол улсын их сургуулийг төгссөн, дараа нь олон улсын эрхчөөч мэрэгчлэр Япон улсад магистрийн зэрэг хамгаалсан. Би хууль бичиж чаднаа, хууль санаачилж чаднаа, хууль батлалцаж чаднаа. Хүн бас их хурл гэж энэ төрийн эрх барих дээд байгууллага дэвшхийн тулд мэрэгжилтэй, мэрэгшилтэй өөрийгөө бэлдсэн байх ёстой гэж ингэж үздэг юм аа. Тийм учраас өнөөдөр та бүхэнтэй ярьж буй олон асуудлуудыг бид хууль болгоод өргөн барих, өтөр дүргэн хуулийн хүрээнд оруулаад шийдэх ийм боломж манай багт байгаа гэдгийг та бүхэн минь бас мэрэгэн ухаандаа болгож үзнэ үстэ. Би өнгөрсөн 10 жилийн хугацаанд их хүний хувьд эрүүл чирэг Монгол хүн байхын хувьд хоол хүнсний судалгааг нэлээд хийлээ. 10 жилийн явцад Монголын сургуулиуд, дунд сургуулиуд хан уулт байдаг гэдэг хувийн өндөр өртөгтэй сургуулиудын хоол хүнсний найрлагыг өөрийнхөө мэдлэгт үндэслэн өөрчилж үзлээ. Орчлон сургуулийн үдийн хоолны найрлагыг өөрчилж үзлээ. Эрүүл органик болгож үзлээ.
Хүүхдүүд нь өвчин тусах магадлал эрс багасчдаг юм байна. Ханиад хамуу хүрхээ байдаг юм байна. Үүнийг хувийн сургуулиуд дээр хийгээд үтсэн. Олон мянган хүүхэд өнөөдөр эрүүл боллоо. Сүүлийн 10-20 жил хийж байгаа энэ эрүүл хүнс эдгээр зүйлийг олон мянган хүмүүст хоол хүнсээ өөрчлөхөд хүний эрүүл мэнд тухайн хүний гарт орж болдго юм байна. Эрүүл Монгол иргэний эрүүл болох үндэс нь өвчин тусаад им уухтаа биш үр хүүхдтэй өгж байгаа энэ хоол хүнс. Энэ хоол хүнсний чинь чанараас дотооддоо хүнсээ үйлдвэрлэх юм мөн чанараас эхэлдэг юм байна гэдгийг амьдралынхаа олон жил өөрийн хийж байгаа судалгаагаар мэдж харж явна. Монгол Ардын нам 2020 онд дэвшүүлсэн мөрийн хөтөлбөртөө үдийн цай хөтөлбөрийг үдийн хоол болгож нэг хүүхдэд ноогдох зардлыг хоёр дахин өсгөнө гэж бичээд түүнийг улсын төсөвт суулгачихсан. Тэгэхээр хүүхдүүдийн нэг хүүхдэд ноогдох хоолны зардал өсгөн хэрээр энд чанарын асуудал яригдах юм аа. Учирал гишүү маань, сумын озар гишүү маань ярьдгаа. Яагаад сонгон хайрхан дүүргээс хүүхдүүд Кембриж лабораторийн стандарттай сургуульд сураад энэ зүгээс энэ дүүргээс Монгол улсын ирээдүй ерөнхий сайд төрж болохгүй гэж гэдэг. Үүн дээр нь би ахаад нэг зүйлийг нэммээр байгаа маа. Ирүүл саруул нүүрэндээ галтай, нүдэндээ цогтой, цоо ирүүл, сайхан хүнс иддэг хүүхдүүд яагаад сонгон хайрхан дүүргээс төрж болохгүй гэж, яагаад бид түүнийг хийж болохгүй гэж. Өнөөдөр түрүүн бас хөтлөгч маань хэллээ. Ирчүүд маань эмэгтэйчүүдээсээ богино наслаад байна гэж. Бид нэг хэсэг ирчүүдэд хайсан, өрг толгойсон ижий гэж ярьсан, эмэгтэйчүүд гэж ярьсан, ажил орлоггүй эмэгтэйчүүдийн тухай их ярьсан. Гэтэл бид ирчүүдийнхээ бодлыг бас орхичжээ. Өнөөдөр ирчүүд маань дэтгүрт гарахад өвөө эмээ хоёр маань гараа атгаад явах байтал эмээ нар маань голдуу үлдээд байна. Ирчүүд маань голдуу яваад байна. Тэгэхээр бид энийг яах ёстой вэ? Монгол төрийн бодлого орох ёстой. Тийм ч учраас Монгол Ардын нам эрүүл чирэг эр хүн химэх бодлогыг хэрэгжүүлж айл өрхөд буй ирчүүдийн эрүүл мэндийн асуудал Монгол төр анхаарах төрийн бодлогыг бид мөрийн хөтөлбөртөө шингээлээ. Үүний тулд та бүхэн маань бас хүчээ нэгтгэчээ гэж хэлэх гээ юм аа. Эхчүүд бид өнөөдөр үр хөөхөд өвдөж аргаа бараад эмлэхт очиход эхнэлхсийн үндэсний төв гэж ганцхан байдаг нөгөө 3 4 дугаар хороолын дэнчтэр байгаа эмлэгэ барааддаг. Хүүхдээ нэг айтаахан охноо төрүүлэх гэсэнгээд тэр эмлэгийг мэддэг таньдаг эмчнэрээрээ бас барааддаг. Энэ үе дуусах болсон. Монгол Ардын нам эрэх 4 жил эхнэлхс эхчүүдийн үндэсний 2 дугаар төвийг барих гэж байна. Зүрх судасны үндэсний төвийг барих гэж байна. Илэг бүтэн Монгол химээх хөтөлбөр хэрэгжсэн. Хорт хавдрын эсрэг аян химээх үндэсний хэмжээний том хөтөлбөр хэрэгжиж энэ иргэдэд хүмүүсээ өвчнийг анхан шатанд нь оншилж эрүүлжүүлэх энэ үндэсний хэмжээний хөтөлбөр бас хэрэгжих гэж байна гэдгийг бас та бүхэндээ хэлгэсэн юм аа. Эхчүүд бид нарт нэг асуудал байдгаа. Олон хүүхдтэй л гин. Бид олон хүүхдтэй гэд төрдөө юу нь ялархаж суугаагүй. Олон хүүхдтэй өр хүүхдийн маань цэцэрлэг сургуулийн авах харах цагийг нь жоохон холтгоод өгөөч. Бид нарын бол хөдөлмөр эрхлэх цагийг уртсгаад өгөөч л гэсэн эгэл юм ярьдаг шүү дээ. Юу нь яг өнөөдөр үнэндээ хэлэх юм бол Монгол төрөөсөө мөнгө гуйгаад зүгээр дилчлээ сууж идэг Монгол иргэн байдгийг юм уу? Зүгээр сайхан амьдрах, сайхан хөдөлмөрлөх тэр боломжийн л хууль эрх зүйн хүрээнд бэлдээд дэмнээд өгчвөл Монгол хүн гэдэг чинь ер нь төртөө халгүй, ийм л бие даасан, ийм л мөрөөрөө иргэд шүү дээ гэдгийг би их хүнийхээ хувьд мэдтгийм аа. Тийм учраас хүнээ дэмнэх, хүнээ хайрлах, игэл энгийн энэ бүх боломжийг хуулийн хүрээнд нь бий болгохын тулд эмгтээчүүд бидний бас оройлон зүтгэн хийх ажил маш их байна. Та бүхэн маань энэ удаа та бүхний тойрогт хоёр эрэгтэй хүн, нэг эмэгтэй хүнийг бас санамсаргүйгээр илгээгээгүй юм аа. Монгол айл өрхийн бодлого, Монгол төрийн бодлого, Монгол нийгмийн бодлого өөрөө эмэгтэй эрэгтэйчүүдийн эрх тэгш энэ тэнцвэртэй бодлого дээр батчиж бөгчдөг гэдгийг та бүхэн минь мэдэж байгаа. Та бүхэн маань мэрэгэн сонголтоо хийж миний саяны хэлсэн нэмж хэлсэн зүйлүүдийг бас өөрсдийнхөө оюун бодол тунгаан бодож мөрийн хөтөлбөрөө бас анхааралтай сайн уншиж ажиглаад мэрэгэн сонголтоо хийгээрэй гэдгийг та бүхэндээ уриалах байна. Сонгон хайрханчууд та бүхэн маань өнгөрсөн 4 жилд хамгийн мэрэгэн сонголтыг хийж чадсан. Та бүхэн улс төрийн учир агуулгаа бас маш сайн ойлгож байсан учраас Монгол Ардын намаас хамтдаа нэр дэвшсэн 6 гишүүнийг төр дэлгэсэн.
Үүнийхээ ачаар сонгон хайрханчууд та бүхэн маань өнгөрсөн 4 жилд 24 цэцэрлэг яслийн өргөтгөл 10 сургууль дотроо Кембриж лабораторийн гихт тодтголтой сургуулиудыг одоо энэ 9 сараас хүлээж авч нээлтэнд нь үр хөвгтөө өгөхөд бэлэн болсон байгаа шүү. Яг үнэндээ төрийн бодлогыг өөртөө авах дархан ирэх тэр сонголт бол та бүхэнд л байдаг юм шүү гэдгийг ахин нэг эргцүүлэн бодож багтаагаа яваа. Багийнх нь хөтөлбөр мэрэгжих боломж, хэрэгжих боломжтой ийм л хүмүүсийг бас сонгоорой гэдгийг хэлэх байна. Би 2016 онд улсын их хурлд мөн нэр дэвшиж байлаа. Баянзүрх дүүрэгт дэвшиж байсан Жавхлан гишүүн маань ялч улсын их хурлын гишүүн болсон. Жавхлан гишүүн маань их орно гэсэн илгэн сайхан сэтгэлтэй хүн, хинч мархгүй. Төрийн ордонд орохдоо цагаан сайхан морио унаад би бүгдийг эргүүлж өөрчилнө гэд орсон. 4 жилийн дараа сая ордноосоо гарч ирэхдээ намгүй бол бүтдгүүн байна би гэд намд илсээд гараад ирсэн шүү. Тийм учраас ганцаараа явуулдаг төрийн бодлого гэж байдгүй маа. Ер нь ганц хүн айл болдгүй, ганц мод гал болдгүй гэсэн сайхан үг би шүү. Холт хүрхийн тулд хүн ядаж хөтөлгөө морьтой явдгаа. Хувьсгалыг хийхдээ хувьсгалын 7 гэж ихэлсэн шүү дээ бид. Түүнээс биш хувьсгалын ганц гэж байдгүй юм аа. Тийм учраас үзэл бодлоо хатуу тогтсон. Үзэл бодолтой үнэнч холтой хамт явах нөхөдтэй, амттай, намтай хүмүүсийг сонгоорой гэдгийг та бүхэндээ хэлэх байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Эрүүл энхийн дээд сайхан жаргалыг та бүхэндээ чин сэтгэлээсээ хүсэн ерөөё. За баярлалаа. Манайхан төв цэвэрлэг байгууламжийн үнэрийн асуудлыг бол сонгон хайрханчууд бүгдээрээ мэдэн дээ тий. Нийслэлийн бүгдээрээ мэднэ. Энэ үнэрийг одоо хамгийн ойроос үнэрлэж хамгийн их зовсон улсууд бол би сонгон хайрханчууд гэж боддё. Энэ үнэр ер нь багассан уу? За энэ төв цэвэрлэг байгууламжийн барилгын ажил бол одоо баригдаад явж байгаа юм билээ. Үнэр бол тодорхой хуваар багассан, мэдээж багассан. Улаанбаатар хотын бүх иргэнд мэдрэгдэж байгаа. А энэ бол ингээд 2 жилийн хугацаанд баригдаад ашиглалтанд орох юм бол энэ үнэр огт байхгүй болох юм билээ. Тэр лагаас нь одоо тусгай бордоо гаргаж авах гэх мэтлэн ийм шинжилх ухааны үндэслэлтэй дараалтай ажлууд хийгдээд явах юм билээ. Дараагийн нэг асуудал утааны асуудал байсан тийм. Эдэм хэцүү байсан да утааны асуудал. Утааны асуудал утаа ер нь багассан уу иргэдэ? За энэ бас бодиттой ажил болсон. Утаа 50% багассан. Сайжруулсан шахмал түлшний дараагийн үйлдвэр одоо энэ налайхад баригдаад энэ дээр ерөнхий сайд очоод нээлтэнд нь оролцоодсан манай иргэд бас зурагтар харсан байх. Энэ үйлдвэр ингээ ирэх намар ашиглалтанд ороод ингээд ажиллаа явахад бол ирэх хөвөлөхөд Улаанбаатарчууд утаанаас 80% сална. Магадгүй одоо ингээд бид нар хийсэн ажилдаа бол мэдээж ухрахгүй шүү дээ тийм ээ. Амжилтаа ахиулаад баттагаад явна. Ингээ 3-4 жилийн дотор ихэд бол манай Улаанбаатарчууд утаагүй нийслэл боллоо гэдэг нэг олон улсад нүүр бардам зарлаа цоож явах тэр мөчөс ойрхон байгаа хаа гэж би иргэн хүнийхээ хувьд найдаж итгэж байгаа. Ингээ та бүхний өмнө улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт нэр дэвшигч улсын хурлын гишүүн Уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Долгор сүрэнгийн Сумья базарыг өрч байна. За 23 дугаар хорооны хэрэгц мөгштөө бүхэндээ өдрийн мэнд төргий. Сонгуулийн кампанит ажил эд дундаа ороод хөрнөө явж байна. Өнөөдөр 23 дугаар хороон дээр хоёр дахь уулзалтаа одоо бид нар бас хэрэгд сонгогчтойгоо бас хийж байгаа. Олон олон ажлуудыг ярьж байна. Олон олон ч одоо нийгмийн талаас, эдийн засгийн талаас, дүүрэг орон нутгийн хөгжлийн талаас тэтгэр, тэтгэмж, цалин. За тэгээ хөрөнгө оруулалтын одоо талаар гээд олон зүйлүүдийг л иргэд сонгогчтойгоо бас бид нар уулзаж ярилцаад ингээд явж байгаа. Сандуудын бас тусгаж аваад шаардлагатай одоо бас ажлуудын холбогдох одоо мэрэгжлийн байгууллага дүүрэг орон нутгийн зүгээс за холбож өгөөд шийдэх ёстой зарим нэгэн дүүрэг орон нутгийн тэр засаг захиргааныхаа одоо хуваарийн дагуу төрийн ажлыг одоо зохицуулалтгүй өргөжлөх чанарын дагуу залгам чанарын дагуу ажлуудаа бас ингээд хийгээд явж байгаа. Тэгэхээр манай ард иргэдүүдийн дүүрэг орон нутгтайгаа эргэх холбоо их сайн байх хэрэгтэй байдаг. Хоёрдугт хороо нэгжүүлтгээ бас сайн харилцах хэрэгтэй байдаг. Сонгоо хайрхан дүүрэгт хийж хэрэгжүүлж байгаа ажлын талаар бодит мэдээллүүдээ бас авах хэрэгтэй байдаг. Энэ мэтлэн олон ажлууд ингээ хийгдэж явж байгаа. За. Хөрөлсөх даргаар ахлуулсан засгийн газар бол энэ 2.7 жилийн хугацаанд бол ихээхэн том том ажлуудыг дамжуулсан. Энийн нэг том жишээ бол одоо энэ газрын зах зээлийн үйлдвэр байгаа. Монголын мянган мянган залуусын ирээдүй болсон. Манай улсын эдийн засгийн суурь болж байгаа.
шатууны одоо их орны шатууныг одоо бас хэрэглэх үндэсний шатууны хэрэглэх ийм одоо том хүсэл эрмэлзэл зорилгын хүрээнд хийгдэж байгаа үндэсний хэмжээний том бүтээн байгуулалт 2024 онд одоо газрын төс боловсруулах үйлдвэр бол одоо ашиглалтанд орж бид нар үндэсний бүтээгдэхүүнээ хэрэглэж олон улсын зах зээл дээр одоо үүсэж байгаа энэ хүндрэл бэрхшээлүүд манай ард түмэнд одоо гарахгүй тохиолдохгүй гэж ойлгож байна. За шатхууны үнэ бол маш тогтвортой байдсан. Энийг бол засгийн газрын зөвлөс бол онцгойлон өөрөг даалгавар өгсөн ерөнхий сайд. Энийг бол өөрөг даалгавар улсын дагуу уулархан сайд бол миний бие бол ер нь маш сайн зохион байгуулж би одоо бас хийж чадсан гэж бас өөрийгөө бас хамт олноо үнэлж байгаа. Бид урд нь бол энэ шатхууны үнийн зохицуултыг Төв банкнаас бэлэн дэмжлэг аваад Монгол банкны зүгээс одоо үн тогтворжуулах хөтөлбөр гэж гаргаад ингээй ажилладаг байсан. Тэгээ алдагдлын нь болохоор Төв банкны балансн дээр бүртгэгчдэг. Тэр алдагд нь бол нэг хасах 800 орчим тэрбум төгрөгийн алдагдлыг Төв банкны балансн дээр нь алдагдлыг бүртгээд авчдаг. Тэгээ энийг тэрийг бол хэн чариуцдгөө, шатхууны компаниуд чариуцдгөө, засгийн газар нь чариуцдгөө, Төв банк нь өөрөө хэлждэг ийм тогтолцоор өмнө байсан. Энэ удаагийн хийсэн энэ шатхууны үнийн зохицуулалт бол хүмүүс янз бүрээр хэлж байгаа. Аа өгсөн хойно. Энэ шатхууны үнэ шатаа дэлхийд аяар болж байгаа хэд эдний хийдэг юм гэж юу байт юм гэж. Тэгэхээр энд бас хийх ухаан байна аа. Хэлж ярих амархаа. Хүн гүтгэх дөрмжлэх амархаа. Тэрэн шиг амарх юм байх. Хийж ярина. Хийж бүтээн хүн дөрмжлэн өгөөсгөн гэдэг бол энэ үрийн хооронд л ястаа тэнгэр газар шиг ялгаа байгаа шүү. Юм хийн бүтээн гэдэг бол маш олон одоо зөвлүүдийг нийлүүлж зохицуулж учир начрын олж хужирын тунгааж хууль зүйн талаас нь ойлголцол талаас нь дүрм журм талаас нь гээд маш олон ажлуудыг энэ уулуурхай хүнд үйлдвэр яам одоо энэ үндэсний импортлогч компаниуд ашигт малтмал газрын тосны газар Монгол банк сангийн яам гээд төрийн энэ бүтц байгууллагуудын хоорондын уялдаа холбоогоор энэ үнийн зохицуултыг бид нэр бүрэн хийж чадсан. Тэгээ шудраг хөрөлтэйний газар байж энэ иргэний нэмгийн байгууллагын одоо төлөөллөлүүд бүгд оролцож байж хөт өвд өгөө хүлэмжшүүрүүд гараа өргсөн бүрэн дэмжнэ гэж. Тэгэхээр шатхууны үнэл дэлхийн зах зээл дээр одоо өсөж байгаа цаг үе дээр бол бид нэр үнэвэл 1360-аас 1400-ийн хооронд бол бүрэн барай төгжцсэн. 20 оны 12 сарын 31 хүртэл шатхууны өсөлтийг бид нар бол мэдрэхгүйгээр явнаа. Ингэж үл чадсан олорхой. За дараагийн том ажил бол энэ төрш таван толгой төршгэд Улаанбаатар шуудын утааны асуудлыг хөрөнгө засгийн газар шийдсэн. Энэ бас уулуурхай хүнд үйлдвэрийн яам Эрдэнэс таван толгой компани удирдах байгаа одоо энэ төрийн байгууллагын хувьд шууд өргөж чиглэл өгөөд эхний удаагийн бараг 118 орчим тэрбум төгрөгийн санхүүжилтээр одоо манай энэ таван шарын урд байгаа газар газрын төсөв одоо юуны таван толгой төршгэд төрш одоо сайжруулсан төршний үйлдвэр бол байгуулсан байна. Энд манай цонгой архын дөрвөөс 1500 залуучууд ажиллаж байгаа. 1500 залуучууд. Манай баян хүшүү бүсээс ихэд 750 залуучууд ажиллаж байгаа. Сард хамгийн багадаа 2 сая тэгээд 5 урамшуулалтаа нийлээ 5 сая хүртэл цалин одоо урамшуул аваад Улаанбаатарчуудынхаа утааны асуудлыг шийдэж энэ одоо ууршигны асуудал, энэ амьсгалын замын эрхтний гаж цочрол өвчний асуудал, уушгинд эрүүлэндэд үүсэх энэ гажиг одоо үүсгээс хамгаалсан асуудлыг хүн ам зүйн талаас энэ бол үнэхээр одоо ач холбогдолтой юм том төсөл болсон. Одоо бид нэр дараагийнх нь бол хоолтын даваан дээр хийж байгаа. Ахад 96 тэрбум төгрөгийг бид нэр гаргасан. Мөнгөний нь бол уулуурхай яам бүгдийг нь гаргаж яваа. Энэ төмөр замын санхүүжилтийн мөнгийг уулуурхай яам хариуцж авч байгаа. Таван толгой төлш болон энэ хоёр үйлдвэрийн нийлээд бараг 200 бараг 18 тэрбумыг уулуурхай яам бас дангаараа хариуцчихв. Өнөөдөр Ахмадын зээлийн одоо тэр зээлийн хүүгийн тэтгэврийн зээлийн хүүгийг хүүг одоо тэгэлсэн асуудал бас л уулуурхай яам хариуцсан. Энийг оруулж ирсэн. Салхитын мөнгөний ордыг маш богино хугацаанд зохион байгуулалтанд оруулж хууль эрх зүй талаас нь техникийн одоо юм үндэслэл талаас нь бүгдийн судлаад, нөөцөө батлаад, үйлдвэрлэл эхлэхэд бэлэн болгоод, уулуурхай яам хариуцж байгаа Эрдэнэс Сэлбэр одоо төрийн өмч 100% төрийн өмч компанид бас хүлээлгэж өгсөн. Тэгэхээр өнөөгийн нийгмийн, өнөөгийн эдийн засгийн, манай ахмадуудын тэтгэвэр тэтгэмж, энэ Улаанбаатарчуудын утааны асуудал,
Монгол улсын эдийн засгийг тэлэх энэ хоёр төмөр замын асуудал. За дээрээс нь төрийн албан хаагчдын цалин. Сонгон хайрхан дүүрэгт орсон энэ 4 жилийн хугацаанд орсон 350 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт 10 цэцэрлэг 10 сургууль 24 цэцэрлэг 3 имлэгэд энэ бүгд ундарга нь уул урхаа яма. Энэ битэн эргэлзээр. Бид өнгөрсөн 2 жилийн хугацаанд ажиллахтаа урд хожид байгаагүй. Альч засгийн газрын үед 7 тэрбум долларыг оруулж чадчихагүйгээрээ бид нар бахархаж байгаа. Хөрөлцөгийн засгийн газар 7 тэрбум доллар та нар бодоод үзтээ. Шууд болон шууд бус дам нүлэгээр орж иж байгаа валютын урсгал бол дандаа уулуурхаа дээр хамааралтай орж иж байгаа. Тийм учраас манай эдийн засаг энэ 2 жилийн хугацаанд огцон өсөлттэй явсан. Төвнийг дагаад төсвийн зардал 25% өссөн, бараг тэрбум тэрбум доллараар өссөн. Тийм учраас улсын хэмжээнд 3.5 их найдын хөрөнгө оруулалт хийж сургууль цэцэрлэгийн хөрөлцөө хангамжийг 2 ээлж рүү орох боломжийг бий болгосон. Имлэг үйлчлэгийг олон улсын стандарт нэвтрүүлсэн. Манай сонгоо архинд дөрвөл одоо энэ 9 сарын 1-ээс эхлээд 2 ээлж рүү шуу шилжинэ. Манай учрал гишүүний тойрог дээр ихэд бараг 5 сургууль баригдаж байна. Миний тойрог дээр ихэд бараг 5 сургууль баригдаж байна. 5-6 цэцэрлэг баригдаж байгаа. Төвнийг дагсан маш олон ажлын байрууд бас бий болж байгаа. Тухайн хорон дээрээс амьдарч байгаа иргэдээсээ ажлын байрны сонгон шалгуулалтанд тэнцсэн улсуудыг аваад бас ажилтаа орлоготой, тогтмол ажилтаа орлоготой болгож байгаа. Энэ бол ирээдүйд одоо жишээ нь орон сууцны зээл авахд хамгийн том болцол нөхцөл нь өөрөө болно. Эрүүлэндийн одоо даатгал, нийгмийн даатгалаа төлөөд цалинтай орлоготой байх юм бол орон сууцны 4-6% хүүтэй зээлийн сангуучлалчуд хамрагдана гэж ойлгох ёстой. За тэгэхээр уул уурхай дээр бол өнөөдөр одоо ярих юм байхгүй гэж би боддог. Эндтэй энэ салбар дээр бол бас болж өгөхгүй зүйлүүд байгаа. Нуу чаахгүй ирнэ хэвэл. Сайн сайхан зүйлүүд бол олонх нь байгаа. Муу муухай зүйлүүд нь бол үнэхээр багасаг байгаа. Тэр 655 орчим тусгаар зөвшөөрлийг цуцлахад Монгол улсын хуулийг зөрчсөн, байгаль орчин дөхөн сэргээлт хийдгүү, улсын татварын одоо бааз цорыг бэхжүүлдгүү, орон нутгаар дэмжлэг үзүүлдгүү, ажлын байранд ажилчин албан хаагчдыг тухайн орон нутгаас авдгүү. Монгол улсын хуулийн дагуу алхаж явдаг, үгүй гэж хэлдэг ийм уул урхаад өнөөдөр хөрөлцөгийн засгийн газар уул урхаа юм бол үгүй гэж хэлсэн анх удаага. Цаашдаа ч гэсэн энэ хариуцлага сахилга ботгүй Монгол улсын хуулийн дагуу гişгсэн улсын баялаг дээр тоглосон байгаль орчинд нөхөн сэргээлт хийдгүү ийм уул урхаан компаниудыг бол бидэнд хэрэггүй. Угаасаа тусгай шүрлийн туслах хариуцлага тооцоо цаашаа явна. Үнэхээр уул урхаад одоо нөхцөл сайтай Техникдог сайтай байгаль орчин дээлтэй ажлын байр олноор нэмэгдүүлдэг, үйл төрлийг дэмждэг, нэмүүлэхийг шингээдэг ийм уул уурхайтай бид нар бол гар бариад урагшилнаа. Хөгжлийн төлөө хамтдаа явнаа гэж бодож байгаа. Тэгэхээр тэр 650 орчим тусгай шүрлэгийг цуцлах бол тийм амар хэлбэр байгаагүй гэдгийг би бас хэлхийг хүсэж байна. Манай уул уурхай юм бас л цахилгаан гот байхгүй, хариуцлага байхгүй, цаг нараа барьдгүй. Өглөө 11 цагт ажилдаа ирдэг. Орой 16 цагт ажилдаа явцдаг. Ийм л одоо уул урхаан яамыг би хүлээж авсан. 2017 оны 10 сарын 22-ны өдөр. Намайг очиж явахад энэ салбар дээр ер нь мэрэгжлийн бос хүн ирчлээгээд байна. Өөр одоо яам дээр очиул яасан бэ гэж. Нэг л зүйл үсчих ерөнхий сайдаас. Намайг 6 сарын хугацаатаа л тавиад өг. Би хийж чадахгүй л өргөдлөө өгөөд өөрөө яваад өгнө. Та хэдэд зовлон болохгүй. Энэ иргэд сонгогчдынхаа нүрийг улаалахгүй. 6 сарын дотор 6 сарын визтэй орж ирээд би 3 сарын дотор уул урхай яамыг хариуцлага сахилгыг бодтоо дэгд журамтай өглөө 8 цагт ажилдаа ирдэг, орой 23 цаг гэхэд сайд явход араас нь явдаг ийм зохион байгуулалтанд би оруулж чадсан. Манай газар элчийн дарга нар мэрэгчлэнүүд, ахлах мэрэгчлэн босод улсууд маань бол үнэхээр чадалтай мэрэгчлийн одоо өндөр ур чадвартай хариуцлага сахилгыг бодтоо зөв сэтгэлтэй их орно гэдэг сэтгэлтэй олон сайхан залуучууд манай уул урхаан салбарт бий. Тэр дундаа манай уул урхаан ямар байдаг. Тэр залуучуудыг бол би урамшуулдаг. Дээрээс нь урмын үг харамгүй өгдөг. Бодлогоор бүрэн дүрэн дэмжиж бид нар бас ажилсны үр дүнд өнөөдөр уул урхаан салбар 18-19 он дараалсан өндөр өсөлтийг авчирсан. Тэр аль газар зохион байгуулалт байна? Аль газар сахилгад хариуцлага байна?
аль газар эх орно гэдэг үнэн хүү сэтгэл байдгаас өөдөж энэ амжилтууд араараасаа гардгаа гэж би боддог. Энэ би хатуу ихтэлтэй явдаг. Өнөөдөр над руу дайрж байгаа олон хүмүүс байгаа. Намайг занж байгаа ч хүмүүс байна. Тэднээс нэг хулж байгаа дайдагч аавын хүү биш, халахын аврагч биш. Би тэднэрт бол хариугийн нүгэн, хоншоорын тас цохин. Монгол улсын эдийн засгийн төлөө ард түмнийхээ 300-200 мянган ард иргэдийнхээ төлөө 800 мянган өрхийн төлөө 103 мянган аж ахуй нэгжийн төлөө бол би бол хоншоорын тас цох чадна. Өнөөдөр гүтгээд байгаа зохион байгуулалтаа хөлсний бичээчнэр зохион байгуулалтаа хөлс авсан гутаан доромжилж байгаа улсууд зохион байгуулалтаагаар тойрог дээр одоо янз бүрийн одоо зүйлүүд ярьж явж байгаа улсууд би эдрийг бол нэг бүрчлэн мэдж байгаа. Сонгууль болж байгаа учраас өнөөдөр төвчээр заагаад шүд заагаад эрэг долонтойгоо бас уулзаад нүүр тулаад энэ бодит байдлыг яриад явчих. Манай эрэгд бол өөрөөс нь сонссон учраас бид нар 100% сайдтай итгэж байна. Арайч тийм байхгүй гэж. Өөрөө хэлж байгаа учраас иннээс өөр үнэн гэж хаавах вэ гэж. Тэгм учраас энэ уулуурхан салбарт өнөөдөр хийж байгаа реформын шинжтэй шинжил бол олон хүн таалагдахгүй байгаа гэдэг нь үүгээр илэрч байгаа. Дайруул доромжлуулж хамгаалуулдаг. Өнөөдөр энэ нүхрийг тойрог дор нь унгаавал бид нар дараа нь алдагдсан тэр 650 цохой шөөрөл болон өөрсдийнхөө бүх хэмийг олж авах гэсэн ийм уваагүй хоёр алхах чадахгүй хонцын сэтгэлээр хандж байгаа улсууд байгаа юм уу гэсэн. Эх орон гэдэг нь худлаа. Тэдэнд эх орон байхгүй. Өнөөдөр ядарсан ард түмнийхээ амьдралыг 7 хоног ч гэсэн ирээд энэ амьдрал дээр нь ирж үзэх нөхцөл байдлыг харах тийм хүмүүсүүд бас цөөхөн шүү. Би харин энэ сонгуулийн хуулиар олон одоо жишээ нь хүмүүс нэр дэвшиж байгаад нь би баярлаад байгаа. 21 хоног ч гэсэн нийт ард иргэдийнхээ амьдралыг яг хөрсөн дээр нь очиод яаж амьдарч байгааг бас үзэж харж Монгол улсын энэ дундаж өрхтөө, дундаж орлоготой өрхүүдийн амьдралыг үзэж харах ёстой гэж бодож авч байгаа би энийг зөв гэж бодож байгаа. Тийм учраас 21 хоног ч гэсэн ард түмнийхээ амьдралтай танилцаад ав. Ямар хүнд нөхцөлд амьдарч байгааг мэдээд ав. Сонгуул болохоор сайхан сайхан юм яриад цагаан цагтаа гой гой юм яриад цагаан цаг одоо цамц өмсчөөл мундаг мундаг омл яриад татварын хувь шинчилнэ гэж баахан амьдралгүй сонгом гэдэг шиг амьдралгүй юмнууд ярьдаг болсоо зөндөө байгаа. Тэгэхээр бодит амьдралаа үзэх гэж бодож байгаа. Сонгуулийн бас нэг дотоод ардчлал манай нийгмийн бас нэг бэхжиж байгаа гол зүйл бол энэ дөрвөн жилээр явж байгаа сонгуул энэ бол ардчсан нийгэм. Ийм учраас энэ ард түмнийхээ амьдралыг үзэж харж олон залуучууд зэрэг орж ирж энэ эх орныхоо төлөө гэдэг сэтгэлээр явж байгаа нь би бол бас зөв гэж бодож байгаа. Ухааны уралдуулъя, бодлогоо уралдуулъя. Ард түмнийхээ амьдралыг газар дээр нь очи үзсгэе. Хар зөвхөн Сүхбаатарын талбай тойрсон 1.5 км-ийн радиус дотор Монгол ус амьдрдгүй гэдгийг энэ сонгуулийн 21 оны дотор бас мэдэж авах хэрэгтэй. Тийм учраас энэ сонгуул бол маш зөв. За дүүрэг орон нутгад бас бид нар бас нэлээдгүй ажлуудыг бас хийсэн. Өнөөдөр гэрэлтүүлгийн асуудал энэ том дэд үтсийн шугамуд одоо энэ 6-р хорооноос хоошоо дамжаад манай баян хүмүүсийн төвлөөр очиж байгаа том дулаан одоо цэвэрс дулааны шугам. Энийг үндэстэл бид нар найрамдлын шаврын орд буюу 100 гаруйга талбай дээр 6 аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулдаг байсан. Энэ тусгай зөвшөөрлийн 6 сарын 2-ны өдөр амар сайхан дарга дүүрэг болгоод хүчингү болгосон. Суурьшлийн бүсээс үйлдвэрлэлийн бүсээ гарах хэвээр. Одоо бид нар намын мөрөө хөтөлбөр дээр суусны гол заалтыг бол бид нар суур одоо бодлого болгож цаашдаа ажиллах гэсэн бодолтой байгаа. Энэ бол хүний хөгжил рүү чиглэсэн, хүний орлого руу чиглэсэн, хүний хүрээлэн байгаа амьдралын чанар руу одоо чиглэсэн ийм бодлого явуулнаа. Энхийн тул бид нар 150 мянган айлын орон сууц хөтөлбөрийг бас хэрэгжүүлэх нэгэхийн хэсгийг сонгоо архын дүүргийнхаа тэр 100 гаруйга талбай дээр бас ивлүүлэх ийм төлөвлөлттэй явж байгаа. Дүүргийн удирдлагууд ч гэсэн энэ дээр ажиллаж байгаа, нийслэлийн удирдлагууд ч гэсэн ажиллаж байгаа. Бид яагаад орон сууцны хоролтой болж болохгүй байсан гэхээр дэд үтсийн шугамуд нь очиж чадахгүй байсан учраас өнөөдөр манай сонгоо архын дүүргэд барилгачих явц, бүтээн байгуулалтын явц бусад дүүргүүдээс хоцрогдлоо яваад байгаа юм аа. Бид хотын төвийн соёлыг, хотын төвийн тэнд байгаа бүтээн байгуулалтыг
хотын төвийн үйлчлэгийг бид нар баян өвшөндөө авчирхыг энэ ирэх дөрвөн жил бид нар зорж ажиллах болно гэж. Олон мянган айлыг орон сууцнд оруулах ажлыг бас зохион байгуулах ажлыг энэ намын мөрийн хөтөлбөр суулгаа цаашдаа энэ засгийн газрын мөрийн хөтөлбөр болоод дараагийн дөрвөн жил хэрэгч ийм бодлогын бичвэрэнд болгож ажиллана гэдэг хичээл зүтгэлтэй бид нар ажиллаж байгаа. Өнөөдөр бид нар сургууль цэцэрлэгээ шийдлээ. Өнөөдөр бид нар дэд үзэс гэрэлтүүлгийнхаа асуудлыг эхнээс нь шийдэе явж байна. Одоо Австрийн хөрөнгө оруулалттай тендер маань 8 сараас зарлагдаад ингээд одоо ажилдаа ороод цонгоо арихын дүүрэг бараг 100% бүх гудамж гэрэлтэй болно. Энийг дагаад араас нь камерчлуулт орж ирнэ. Энэ бол манай иргэдийн аюулгүй амьдрах нөхцөл, манай иргэдийн одоо гэмт хэрэгс, иргэдэд гэмт хэрэг зөрчлөө сэргийлэх нөхцөл бүх юм ер нь хяналтанд орж эрүүл аюулгүй амглан гэр бүлийг бид нэр дэмжих бодлогын хамгийн түрүүнтэйг ажиллуул энэ гэж ойлгож байна. Энэ дээр бол бид нар бас онцгой анхаарна. За, цонгоо арихын дүүрэг анх удаа Ахмадын өргөөтэй болж байна. Энийг манай Нямбаатар гишүүн ахлаад 1-р хорооны нутаг дэвсгэр дээр барилгын ажил одоо эд сүндрэлээ явьж байгаа. Энэ COVID-19-с болоод бид нар нэг хөрөнгө оруулалт ажиллах хүчний хөвдө бас жоохон дутагдaltaй байгаад хуцаа алдсан үнэн. Энийн ажлыг энэ ондоо багтаа дуусгаар өөрөг чиглэлтэй барилгын компаниуд нь хариуцсан хөмсүүднүүд ажиллаж байгаа. Дараагийнх нь бид нарын 5-р хорооны нутаг дэвсгэр дээр дүүргийн соёлын төвөргөөг одоо барьж байгаа. Энэ бол манай хүүхд залуучууд орчин үеийн соёл боломжсрал урлагийн одоо арга хэмжээнд соёлын төвөргөөндөө одоо бас бүрэн дүрэн авахын бололцоог бид нар бүрдүүлж өгч байгаа. 380 хүүхдийн суудл, 380 үзэгч хүүхдийн суудлалтаа орчин үеийн шийдлийн кино театр барьж байгаа. Тэнд бид соёл урлагийн арга хэмжээг бүхэлдэн зохион байгуулах ийм сайхан боломжтой өргөөгөө цонгоо арихын дүүргэдэд бид нар өнгөрсөн хугацаанд хөрөнгөний тавиад одоо энэ жил бүтээн байгуулалт нь нэгдэд ашиглалтанд өгч байгаа. Дараагийн нэг зүйлийг бас хэлмээр байна. Цонгоо арихын дүүргийн нутгийн удирдлагын ордон гэж байгаа. Өнөөдөр бид нэг цагийн үйлчлэгийг дүүрг, нэг цагийн үйлчлэгийг дүүргийнхаа газраас очиж байршдаг газраас очиж авч чаддгүй. Захиргаанаас. Манай халамжийн төвхөд 6-р хорон дээр боловсруулалт чинь бараг энэ юуны 5 сарын цаатад байх. Ерөөсөө энэ тэнд ингээ бүх одоо дэрэгд хэлцүүд ингээ байргүй ухраас тал тал тарчсан. Энд иргэд цагаа алддаг, хөрөнгө мөнгөөр хохирдог, сэтгэл санаа хямрддаг, төвчрээнд ордог. Гэх мэтчлэн зүйлүүдээс болоод бид нар энэ нутгийн удирдлагын ордон дотор дүүргийн дэрэгд газар хэлцгийг нэг цагийн үйлчлэгэнд оруулж нэгдсэн нэг одоо байршил дээр иргэдтэй дөрвөн шуурга цахим хэлбрээр төрийн үйлчлэгийг нэг дор одоо үзүүлэхээр бид нар зориод өнөөдөр бүтээн байгуулалтын ажил нь яг хийгдээд ингээд явж байгаа 20 онд ашиглалтанд орно. Энийний дээр 10 давхурд нь хурмын ордонтой болж байгаа. Манай хүүхд залуучууд хурмаа хийвэл дүүргийнхаа хурмын ордон дээр очиж гэрэлтэй батлуулаад ингээд явах зохион байгуулалтыг бид нэр бас хийж байгаа. За дүүрг орнуудын талаар товчхон мэдээлэл өгт юм байна. Уул уурхайн салбарын талаар товчхон мэдээлэл өгт юм байна. Тэгээ та бүхэн маань одоо манай уучрал гишүүнийг одоо дэмжиж 2016 онд гаргаж ирсэн. Манай уучрал дүүг би одоо Баян зүрх дөрөв дэвшиг шахтын сонгоо архын дөрөв дээр ахтайгаа цог мөр зэрэгцээд манай энэ ард иргэдийн маань сайн сайхны төлөө бүтээн байгуулалтын төлөө ахтайгаа мөр зэрэгцээд яваач гэж хүссэн манай дүү маань зөвшөөрөөд бид хоёр одоо 16-аас 20 онд нэгэн сайхан баг болж олон сайхан ажлуудыг хамтдаа хийж чадаж өнөөдрийн энэ сүндрэлсэн сургууль тэр 151-р бас 153-р сургууль Кембрижийн стандарт олон сайхан ажлуудыг одоо дүү маань хийж тойрогтой бас нүр бардам сэтгэл дэнгэр ирээд ингээд эрэг цонгочт нь уухайлан төрж байгаад нь үнэхээр их бахархч байна. Та бүхэндээ одоо маш их баярлалаа гэдгийг хэлье. За манай анучин маань одоо бас Монгол эрх хүний талаар сүлийн дарагдаад одоо яриад байгаа. Эрүүл чирэг одоо бас насжилт өндөр болсон урт одоо өндөр настай монголчууд монгол эрчүүдийн төлөө бол анхаарлаа хандуулаад ингээд ярьж байгаад нь би бол монгол эрх хүний хувьд надад бас их таалагдаад байна. Гэвч одоо бас нэг ирэх хүн бас нэг жоохон хөгшрөн тэгээд тэтгүрт гарна тэр үе чи одоо бас төрийн бодлогод орчих бас нэг насагаад ирэхлээр нэг очиод нэг тэр хөтөлбөрт нь ороод эмчтгээ томлогоо аваад ятгатай нэг өвдөг хазганлахгүй нэг хазгар үгэн болчихгүй шиг бодоод явна шүү дээ чи. Гэх мэтлээ одоо сайхан зөв зөвтэй юм самлуудыг дэмжиж байгаа манай анучин бас орж ирж энэ эрүүл мэндийн салбар эрүүл Монгол хүн эрүүл Монгол ирэх хүн эрүүл хүүхэд гэсэн одоо чиглэлээр бол үнэхээр одоо мэрэгжлийн төвшөндөө бас зохион байгуулж өөрөө хуульч эрх зүйч мэрэгжэлтэй олон улсын харилцаагаар төгссөн ийм одоо өндөр боловсралтай бас эмгтэй байгаа. Тэгээд нийт 23-р хорооны ард иргэдтэй бас хүсгэд та хэд маань бид гурыг нэг багаар нь дэмжиж байгаа бол үлдчихэе одоо энэ хугацаанд бид нар ч гэсэн
Итгэлийг зүтгэлээр хариулж үлдэж байгаа олон олон бүтээн байгуулалтын ажлуудыг бид нэр хийж хэрэгжүүлэх болно гэдгээ та бүхэндээ бас хичээнгүлэн хүсэж байна. Баярлалаа. За, нэр дэвшигчд бодлого мөрийн хөтөлбөрүүдэд та бүхэн танилцууллаа. Өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлаасаа бас маш тодорхой та бүхэн танилцууллаа. За, манай иргэд гадаа халуун байна. Цаг бас нэлээ явцсан байна. Тийм учраас шуурхай ганц хоёр асуулт асуух хүмүүс байл. За, энд нэг байна, өөр байна уу? Хоёр байна. За, ингэ болох уу? За, энэ хоёр хүний асуултыг сонсъё. Тэгээ нэр дэвшигчд холбогдох хариултуудаа тодорхой өгөөд тэ өндөрлөө, тэгв үү? За, та энд тэр ард байгаа. За, та тэддгүр хорооны иргэн гэд нэрээ хэлээд тэгээ асуултаа нэг 2 минутад багтаагаад маш тодорхой асуучих. Э 39-р хорооны иргэн байна аа. 78 оны гişүү. Тэгээ энэ нэр дэвшиж байгаа гурваага би тууштай дэмжихээр амлаж байна. Тэгээд нэг асуулт байна, олон хүн яриад яах вэ? Энэ манай үрийн тухай асуудал их сэтгэл зовж явах юм аа. Бас та бүхэн энэ сайхан ихтэйж хийж яваа ажил үйлсэд үрийн асуудал хэр зэрэг нөлөөлж байгаа гэж зовж үлдэрч явах юм. Аа, манай ард иргэд гэсэн бас дунд нь явж байгаа хүний үүдийн ихээрээ сонсож бүгдээрээ хард явах юм аа. Энэ талаар багийнхаа өмнө саагуруу аль нэг нь одоо төвшүүлж байгаа бүтээн байгуулалтынхаа явцад хамдуулан тайлбар үзэл бодлоо тавчхан хариулж өгнө үү гэж хүсье. Миний нэрийг Мандаа Баатар гэдэг гоо. За, баярлалаа Мандаа Баатар бай. За, Наша. Энэ ахаар асуулгач. Байна уу? Энэ 23-р хорооны 45 тоотой амьдэрдэг юм байна. Ама 5 цаг гэдэг. За, би Учрал гишүүнийхээс энэ 2016 оноос сонгогдоод энэ сайхан сургууль барьлаа. Энэ сургууль би бас энэ уурын суханд ажилласан. Бас баярлаж яваа энэ юу. Нэг жоохон дутуу юм хийгдээд байх юм аа. Одоо жишээ нь энэ уурын суханд гэхэд хүн дотор нь ажиллаж амьдрах ямар ч нөхцөл байхгүй. Энэ яг таа бол ерөнхийдний төсөв мөнгө шийдч өгдөг байх. Энэ барьж байгаа устдаараа бас бичгэн анхаар тавьж нэг жоохон юмнаас болж жоохон юм чинь хийж байгаа ажил чинь өрөө ундаг юм л тийм л асуудал байгаа маа. За, Учрал гишүүн тэгээ цааш таамжилт хийе. Сумьяа газар гишүүнээс ганц юм асуумаа. Энэ 1072 хөвцөний юу гэд одоо энэ 5 сараа нэгнээс олгогдно гээд хавар одоо аахан данс дадар болол яваад байсан. Энэ хайцсан бэ? Энэ сургуу боллаа. Яа, амг учрал гишүүн нэг юм хөсмөр байна. Энэ одоо манай сонгийн хайрхан гэдэг газар бол ядуур л их. Одоо яг ингээд гараад өгөхөд би энэ өглөөд ингээд хаяа нэг алхаж явж харж байхад одоо ялангуяа манай Монголын эмэгтэй усуд их архихууж их хэцүү болжээ. Ер нь хэлтэж болсон хүн чих байна нь гудмаар. Энэ дээр яаж нэг цэгцэлэх вэ гэж асуумаар байна. За, баярлалаа. За, бод өрхөө. За, сая асуулт дээр. Өчир гүшин бас нэг юм асууш. Энэ таныг одоо энэ жидүү холбогдсон гэдэг тэр үнэн үү? За, хариулъя. Гүчиншүүр хорооны иргэн маань их үрийн тухай асууж байгаа шүү. Хөрөнгө зөвхөн засгийн газар 2000 ер нь Монгол Ардын намын засгийн газар бол 2016 онд эдийн засгийг хөлөөж авахтаа эдийн засгийн өсөлт ямар ч өсөлт байхгүй. Тэг. Монгол банкын дээр валютын нөөц хасах 50 сая. Тэгээ араас нь одоо их хөрүүд ингээд цуурч ирсэн. Чингис бондны өрүүд богино төлбөр дотоодын бондууд их байсан. Дотоодын засгийн газар маш их хэмжээний бонд гаргацсан байсан. Харилцааны банкуд дээр. Тэг ийм эдийн засгийг хөлөөж авсан. Ийм эдийн засгийг хөлөөж аваад тэг ачааны хүндийг бас үүрээд явж байгаа Монгол Ардын намын одоо засгийн газрууд тэр дундаа хөрөнгө засгийн газар маш сайн үрийн менежмент хийсэн. Энэ дээр манай сангийн яам Монгол банк за дээрэс нь уулуурга хүндүүлдүрийн яам ерөн засгийн газрын гишүүд маань энэ дээр бас
Эдийн одоо сайн ажиллаж гадаад харилцаа холбоочрох сангийн яам одоо авчирсан галбитийн урсгал дээр маш сайн үрийн менежмент хийх төв банк одоо мөнгөний бодлого дээр бас хатуу мөнгөний бодлого барьсны үр дүнд өнөөдөр 8.5 ихний төргөний үр төлчөөд байж байгаа. 8.5 ихний эдийн төлсөн байгаа. Манай засгийн газар ахаа цаатын дээр Дэмсан бонд, Чингис бонд, Хуралдай бонд, Мазаадай бонд Монгол Төв банкны боёо хаттын юаны спорт байгаа. Энэ зүйлүүдээр өнөөдөр сангийн яам Монгол банк уул уурхай хүнд төрлийн яам гэдэг энэ 3 стратегийн нэг нь экспортын орлогыг татаж авчирдаг, валютын орлогыг татаж авчирдаг, нэг нь төшөв санхүүгийн бодлогыг зангидж одоо явдаг, нөгөөх нь Монгол улсын мөнгөний бодлогыг хямдаг ийм 3 байгууллага өнөөдөр бас нэгтгэрч нэгдэж нийлж наривчсан төлөвлөгөө гаргахад бид нар бас ярилцаад ажиллаж байгаа. Тийм учраас энэ эдийн засгийн өсөлт 7.2 хувьтай байгаа энэ үед нь төсөв сангууд хүндрэл учруулахгүйгээр бид нар энэ дараагийн одоо төлөвлөх их хүрийн асуудлуудыг бид нар бас үн шаттайгаар төлж явахаар төлөвлөгөө гаргаж байгаа. Энийг бол сангийн яам голчлон өдөрдөж яваа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Тэгэхээр санаа зовлтгүй ямар ч байсан бид нар ард түмнийхээ одоо энэ явж байгаа эдийн засаг буюу амьдрал дээр нь ачаа үүрлэхгүйгээр Монгол ардын нам энэ их хөрийн менежментийн асуудлыг зөв зөвтэй одоо зөвлөн бодлоор бол цааш таваа гарч явах бүрэн боломжтой гэдэг тав хүнд бас хэлхийг хүсье. За нэг одоо ширх хувьцааны асуудал дээр нэгэн дэлгэрэнгүй тайлбар өгөхгүй бас болохгүй юм шиг байна. Энэ таван толгойтой холбоотой янз бүрийн одоо гүтгэлэг ерөөсөө байгаа өнөхгүй өөрсдөө хинтэй харьцахаа мэддэггүй. Хинээсээ одоо жишээ нь асуудлаа одоо жишээ нь тавьж байгаа Монгол Улсын Хурлын сонгуулийн 28-р дорог. Сонгон хайрхан дүрэгтэн Монгол Ардын намаас нэр дэвшигч Улсын Хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Нэмсрын Учрал. Сонгон хайрхан чууда хүчээ нэгтгэе, багаар нь дэмжиж